Подкаст хамт байдаг сонсогч та бүхэндээ баярлалаа. За одоо ингээд та бүхэндээ бас подкастынхаа цоо шинхэн дугаарыг одоо хүрэхэд бэлэн болоод байна. За энэ одоо бид нар бол Positive Mongolia-гийн пошдох төлөөлөгч. За Монгол улсын иргэн. За маш сайн аав. За тэгээд бас Монгол улсын маань залуу гэр бүлийн маань төлөөлөл. За тулгаатайгаа уулзаад байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. Яа тулгаа. За талаарчсан энэ үчи мэндийг хүргэе. Аа. Тийм нэр одоо орой болж байгаа учраас нэр үчи мэнд. Ихэнх хүмүүс бас орой үдшив сонсчиж магадгүй юм тий. Манай бүх үзэгч энэ үчи мэндийг хүргэе. Сонсогчдоо. Тийм үүтэй. Бүх сонсогчд энэ үчи мэндийг хүргэе. Аа. За би яагаад би подкастэнд орсон хүн болгоно? Би нөгөө одоо Монгол улсын иргэн гэдгээр нь танилцуулахдаа их дуртай байдаг юм. Яагаад гэвэл бид өөрсдөө ийм сайхан улсын тий ийм бахархам түүхтэй дээрэс нь ийм бахархам оюун ухаанлаг ийм одоо мундаг арт түмний улсын иргэн бос төрсөндөө би бол дотор ховдоо айгуу тийм баярлаж явдаг байхгүй. Таны хувьд юу гэж бодож явдаг вэ? Монгол улсын иргэн бос төрсөндөө шүү дээ. Тэглий яах вэ? Тэр талаар бол яриа байхгүй. Өө нэг талаар бол амар баярлна. А зарим талаар бүр айц ч хөрх шиг болдгоо шүү дээ гэдэг үгээр ийм төвхгүй байсан бол яанач гэж бодогдохарч юм шиг. Тий. Миний хувьд миний амьдралд ингээд бүх юм надад яг ийм тэнцвэртэй өрштгийг санагддаг. За. Аа юу гэхээр айгүй их баярлж байгаа бол цаана айц ээж яадаг. Айгүй их амжилт байгаа бол ард нь хариуцлага ээж яадаг. Маш их хөдөлмөр байгаа бол тэрэнд нь аа одоо үр дүн их яаж аргал байж яадаг. Аа хэрвээ хэнийг одоо их дээш өргөлж байгаа бол бахилгийг их сайн бэхэлж явах хэрэгтэй. Хэний нэг ингийн амьдарч байгаа бол тэр хүн тайван байж болно. Гэт сайн муу а яг заавал муухай сайн гэдэг утгаар биш. Бүх юм хоёр талтай. Үгүй яж хоёр талтай. Маш олон юм ийм баланс гэдэг зүгээр хөвдөд. Тэр утгаараа ийм Монгол улсын иргэн байгаад та үнэхээр их баяртай байдаг. Тэгэхээр зарим нэг одоо сонсдог улсууд маань тэр дундаа гадны нутагт амьдарч байгаа ч гэдэг юм уу эсвэл Монголд амьдарч байгаа улсууд маань одоо нэг одоо яг энэ цаг үеийн нэг Монгол улсын маань нэг эдийн засгийн хямралтай ч гэдэг юм уу тий нэг жоохон болж өгөхгүй амьдарч байгаа энэ үедээ нэг Монгол улсын иргэн бош төрс би ийм улсаа төрсөндөө харамсаж яах гэж бодож байгаа бол энэ дүр шүү. Энэ бол гайхалтай дэлхийн хаач байхгүй гайхалтай түүхтэй гайхалтай баян гайхалтай баялаг юм орон та төрсөн юм шүү. Хизээ нэг цагт одоо юм бидний их орон болвол яг л одоо өмнөх түүх шиг гайхалтай сэргэн мандана гэдэгт би ховдоо дотор итгэл явдаг юм штеп. Зөв үстэй тийм. Зөв байлгүй яах вэ? Эндээ бол сонсож байгаа олсууд өртлөө айгуур санал нэгдэх баха гэж бодчих. Итгэлээр баггүй. Дээрээс нь хам их гой түүхтэй юм оронд тэгээд яг одоо бол яг одоо хугацааны хувьд тийм орчин цагийн хугацааны хувьд бол хамгийн гоё үе дээрээ төрсэн юм шиг надад санагддаг. Тийм шүү дээ. Яг энэ цаг мөчөд шүү дээ, тийм. Бүх юм одоо юу гэдэг юм бэ? Монгол улс дэлхийн хамгийн одоо юу гэдэг хамгийн баян ч юм уу, хамгийн бүх юм асуудал зохицогдсон орн гэж байх юм бол бас тодорхой хэмжээнд төр чинь хөгжил байхгүй одоо тодорхой хэмжээнд очин зохисчод байгаа. Зохисчод байгаа юм шиг. Яг ийм хөгжлийнхоо яг яах вэ гэдэг ийм алтан үе дээр нь төрсэн. Дээрээс нь сая 90 онд л хэдүүлээ одоо Монгол улс аюугаа ардчилсан нийгэм рүү орж штэй тийм. Тэр утгаараа бүр ингээд нүүбэд орсон хугацаа байна. Тусгаар тогтносон хугацаа байна. Он цагийн хувьд хамгийн гоё нь тэгээд улам сайн тал руугаа ингэж хазааж байгаа тийм хазааж байгаа үед нь төрсэн юм шиг надад санагдаж байна. За өөрийнхөө төрсэн их нутгийнхаа талаар ярихад их нутгийнхаа талаар бахархад нэг иймэрхүү юм ярих бах тийм. За ярина. За тэгэхээр одоо би нэг юмыг асуумаар байна. Бас нөгөө таныг танилцуулахдаа би хэлсэн шүү дээ. Монгол улсын маань залуу гэр бүлийн төлөөлөл гэдэг хэсэг шүү дээ, тийм. Тэгэхээр яа харахгүй бид бол та би залуу Монголын маань залуу гэр бүлүүдийн төлөөлөлөө. Тэгэхээр та бол олон жил одоо хантайгаа хүний нутагт их орноо. Одоо таныг бол хүмүүс бол Польшийн ард хүмүүс бол одоо тулгаа гэдгээр нь хацгаас илүүтэйгээр Монгол улс гэдэг нэр одоо ардталт нь яваа тий. Монгол залуу гэр бүл тий. Монгол улсын залуу гэр бүл гадны нутагт амьдрахад юу нэ хэрвэ? Нэг өөр юм гисэн бас нэг бодол байдаг шүү дээ тий. Ингээд амьдраад байж яах.
Тийг тэр талаар бас заримдаа бодно, заримдаа бодохгүй үе байна. Ажил ихтэй үед бол бодож амжихгүй. Аа яг хав сурагч байгаа, оюут байгаа үед бол тэр чинь хичээл хийгээд бас амжихгүй тэр талаар бодож. Яг л тэгтээ төрөвний хэлсэн шиг ер нь бүх юм их баланстай байдаг юм шиг. Аа маш их таваа талууд их бий. Тэ. Маш их таваа тал байгаагаа дайлнзуулаад бас маш их сул талууд бий. За. Нөгөө талаар бол яач утсан гадаад орнд учраас гадаадын л иргэн одоо яг гэдгийг юу үгээр бол муухай үгээр бол баг цагаач гэсэн үг болчихж байгаа юм л да. Тэ цагаач гэсэн байдлаар хандчихж байгаа. А юугаар бол тэр сул талуудын нэг нь тэр л дээ эх орондоо байхгүй байна. Ээж автагаа уулзгий гэхэд л хол шттэ ер нь бол тэ баг гэл нэг машиндаа суугаал 4 5 минут яваал 10 минут яваал очиад уулзчих юм уу? Тийм юм байхгүй. Ах иттэйгээ нэг уулзмаа санагдахгүй байна. Тэгэнгүүт яахгүй. Тэгэнгүүт яг уулзахгүй. Тэгэхээр тэр их давуу талаас гадна бас тэр их сул талуудтай. Тэгээ тэрийг зүгээр аль чадхаараа ойлгож амжирах хэсэн гэж боддог. Их хүмүүс өргөсгөл бодох юм бол зөвхөн гадаад амьдрах гоё эсвэл Монгол амьдрах гоё гэдэг нэг аль аль байгаа газар нь А Б гэж бодсон шүү дээ. Монгол амьдрахыг А, гадаад амьдрахыг Б гэж. Тэгэнгүүтээ гадаад амьдрахыг сайхныг хараад Монгол амьдрахыг муухайг нь хараад байдаг. Тэгснээ эсвэл болохоор гадаад амьдрахыг муухайг нь хараад Монгол амьдрахыг сайхныг хараад байдаг. Тэгсэн чинь аль аль байдал нь сайн тал их байна, муу тал их байна. Ерөөсөө л аль альд нь нэг нь илүү, нэг нь дутуу гэсэн зүйл байхгүй. Зүгээр л тэнцвэртэй оршиж байгаа. Зүгээр А Б гэсэн хоёр өөр болохоос биш. Өвдө тэгж л бодохыг хүсдэг юм. Өөр болохоос биш. Гадаадын давуу тал бол илүү өндөр. Одоо нийгмийн харилцаг, нийгмийн юу гэж. Тэгвэл нөгөө талаар бас их сололтой. Ямар ч хідэн төгрөг олсон яаж игэл тэрний 50-аас дээш үг нь тухайн улс нийгмийн даатгал бүх юмараа ингээл хоп гэл авчин. Тэгэл үлдсэн юмараа та арайч юу гэж амьдруул амьдэр гэж тулгаж хийцүү. Аа тэгээд Монголд амьдрах ч гэсэн тэ давуу талтай. Сол талтай. Одоо жишээ нь бизнесийн хувьд гэх юм бол Монгол миний бодлоор орон зай бол маш их онгорхой гэж хэлдэг. Хүн болгон тэгж ярьж байна. Хотлоо байсан бол хүн болгон тэгж ярихгүй шүү дээ, тий. Аа гадаадын орны хувьд бол бизнесийн хувьд бол их л тийм нөгөө хөрөнгө оруулалтын юм олон жил хөгжчихсөн учраас их том хөрөнгөөр мундаг чадaltaй байж шинэ орон зай үүсгэж амьдэрнэ. Тэгэхээр асар сол талтай байгаа. Ер нь бол гадаад амьдарч байгаа бол та ажиллаагээ цалингаваад нэгэн татлаа төлөөд явбал гэсэн тийм байдалд очиж байгаа. Аянд бол яг нэг бизнесийн ертөнцид ороод иймэрхүү юм хийгээд явна гэх юм бол яг хав тодорхой хэмжээнд боломжтой ч юм шиг боловч бас их Монголтай харьцуулах юм бол хаагдмал тийм шүү дээ. Тэгэхээр аль чадхаараа зарим хүмүүсийн ха намайг айгу өөдрөг үзэлтэй гэн ягаад гэвэл тэрийнхээ сайн талыг нь амар хараад байгаа юм шиг. А зарим асуудал дээр харахаараа их өөдрөг биш одоо сөрөг үзэлтэй гэж бол ягаад гэвэл юм болгоныг аль аль талтай нь танилцуулж ер нь бүх юм яг тэнцвэртэй орч тийм байл гэж хөвдө боддог. Тий, наадган дээр чинь би бас нэг өөрийнхөө бодлыг нэмээд хэлчихэе. Эхлээд нэг ийм харагдаад байгаа юм л та. Монголд бол одоо ингээд сал бүрийн бизнесийн юу одоо санаа юу айгүй гадаадын юу бодох юм бол айгүй их байгаад байгаа байхгүй юу тий? Гадаадд айгүй баг байгаа тий. А тэгсэн мөртлөө гадаад руу хүмүүс гараад ингээд ажиллахаар айгүй их ажил тэнд байна гэдэг мэнь бол бүр ямар ч одоо боломжгүй бүх бизнесийн салбарт нь бизнес хөгжцсөн учраас тэнд ажил байгаад байна л та. А Монголд нөгөө нэг юу нь хөгжөөгүй учраас тэнд бас ажлын байр бас байхгүй байгаа. Яг л хөгжөөгүй тэнд ажил хийгдээгүй сул цагаан цаас байгаа учраас бизнес хөгжихгүй байгаа учраас бас ингээд ажилгүй усуд аягүй их байгаа юм шиг надад би л тэгж хараад байгаа. Харагдаад итгэж тий. За тэгээд бас нэг юм нэмээд хэлчихэд бид хоёр саяхан нөгөө өөрсдийнхөө пейжэрээ нэг санал асуулга явуулсан юм. Гадаадд амьдрах уу Монголд амьдрах уу гэх тээ одоо гадаадд амьдрах хүсэл байна уу гэсэн чинь ашхой ер ашхой гэдэг шиг том асуулт ярьсан шүү дээ гэсэн чинь тэрний дийлэнг нь ингээд гадаадд гарч амьдрьяа гэдэг ингээд юу нэгэл эрс өсөөд эхэлж байгаа байхгүй санал ингээд тээ тэгэхээр би яагаад түрүүн тэрийг асуусан бэ гэхээр тэр улсуудад нэг хариулт өгөөч ээ гадаадд амьдрах яг ямар вэ тэд нар айгүй гоё одоо тийм нэг гоё үлгэрийн юм бодоол хадны гарт нутагт л амьдрах юм бол тентл өстө бүжиг нуулчих юм шиг сайхан амьдэрчих юм шиг бодоод л одоо гадагшаал гарч амьдрий гэж л одоо тэрийг ингээл бүгдлөөл тэр одоо юу нэг айгүй дэше өсөөд тань л та.
Яг тэр асуултанд өөрөөс чинь хөлцөөс өчгөд яг шууд бол би хариулж бол чадахгүй юм байна. Тэгэхээр яг тодорхой хэмжээнд өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх оролдоо. Яагаад гэвэл надад чинь миний яг бүр ингээд ингэсэн гэсэнгээ боддог юмнаас бол халаад явчлаа. Яагаад тэр миний хувийн насанд бол одоо энэ сургууль төгсөөд тэр мэрэгчлэрээ одоо ажил хийж байгаа тохиолдолд энийг би бол бас сайн хэлж мэдэхгүй шүү дээ. Зүгээр ингээд сургуулийн төгсөөл тэндээ дараа ажил ордог юм зүгээр зарчмын хувьд явж байгаа. Дээрээс нь одоо 40 настай, 50 настай болоод одоо нэг ингээд насаа ингээд бүр ингээд гадаад зориулсан хүний хувьд бол наадга чинь их гоё гаргаж ирэх баг. Тэ? Би бол яг тэгэж бүр ингээд яг гадаадд амьдрахын гоё нь нэг Монголд амьдрахын гоё нь нэг гэж бүр ингээд гаргаж ирж яг одоогор чадахгүй байна. Яг энэ ингээд хэлэхэд бол яг тийм биш шүү. Ягаад тэр би бол үргэлж Монгол руугаа ингээд өтөр болохын тэмүүлж юмдэрдэг. Тийм болохоор би Монголд явчихсан гэсэн бодол үүд. Тэгвэр энд намайг юугаар барьж идэг вэ гэхээр тэгвэр сурч мэдэх юм одоо эрдэм мэдлэгийн хувьд юм өөрөө ялангуяа залуу хүний юм дүнгийн амьдралын юм дээр нэг хоёр хаа алхам хийж байгаа үед эндээс авч байгаа мэдлэг нь арай илүү олж байгаа мөнгөөр бол их гэсэн үг биш шүү дээ тий. Авч байгаа мэдлэг нь ирээдүйн над хэрэгтэй мэдлэг нь арай их юм шиг санагдаад уншиж байгаа номнууд нь илүү өргөн юм шиг санагддаг учраас ингээд нэг жоохон мэдлэгт хоргодод байгаа. Сэтгэл хоргож байгаа биш. Сэтгэл бол аль хэдийн тэнд байгаа байхгүй. Мэдлэгт хоргодож байгаа юм байна. Яг нь залуу хүний хувьд бол тэр мэдлэгийн төлөөлөлт зүтгэсэл гэж бодож байгаа юм л да. Тэгэж байгаад байгаа. Тэгэхээр харин бит хоёр бодоод ярьдаг байхгүй. Энэ олон одоо гадны нутгаар руу явж амьдрахынсэн гэдэг хүсэлтэй дийлэнх улсуудын. Тэгээ дийлэнх нь мөнгө хийж одоо амьдрах биш. Яг л чиний наа хүссэн шиг тий. Эрдэм мэдлэгийг Монголд байхаар ингээд тэр өөрийгөө аптитлах, өөрийгөө илүү боловсруулах юм болцоо нь жоо хаагтмал байгаа учраас гадагшаа явж нүд тайлыг гэсэн тийм хүслээр л ингэж илүү их гадагшаа гарч амьдрий гэсэн юм дарсан байгаасаа гэж бодоод байгаа юм байна. Тэгээ энэ дэр бүгдийн одоо ингээд гад руу гадагшаа л явж нэг мөнгө хий гэж дарсан гэж бас бодож болохгүй л дээ. Чиний сэтгэвчтэй холбоотой нэг гонигтай ханд юм ярьчих уу? Зүгээр үстэй тий. Усаа тэгж асууж байгаа юм чинь. Энд холбоотой ингээд яг гадаад гарч амьдрах гэж байгаа яг ингээд амар ингээд гадаад явхынсан ингээд хүсэж байгаа ч юм уу тий. Тэгж байгаа тохиолдолд тэрийг амар гоё гэж бодоод явж байгаа юм бол тэр бол зүгээр л би нөгөө англигээр фэнтези буюу хит өндрөр үнлээд байгаа. Тэг гадны нутгийг тий гадны орны тэнд очиод ерөөсөй телевизээр үзэл холливуудын кино бахыг бараг л ухааны юм бодоол. Тэг үгүй яа чи энтэг кино шиг гэж бодоод байгаа байхгүй юу? Яг тэрийг хүн гээд Монголд байгаа хүн яг боддоор нь тий ингээд яг ингээд бодож сууж байгаад яг жинкнэр нь одоо баланстай тий хитрхи гоё юм ин хараад ерөөсөй гадны юунд ийм сайхан юм бэ? Ингээл гадаадд гоё үлд юм гэж бодоод нөгөө зөвхөн сайн бодлынхаас сайн талыг нь хараад явах юм бол хит хөөрөгдөд баланса алдчихжин гэж би гунигтай гэдэг тийм үү. Тэгээд тэр нь тэмүүлээд байдаг. Яг эренгүүт тэрээс гадны уурга бол зүгээр нүүрлүүд гунтлалгаж байгаа юм шиг л тасаж аав. Хизээч өө та ирсэн үү? Өө тийм үү гэсэн байдлаар бүх төвшөнд ажил хийх гэж ирнэ те. Сурах гэж ирнэ, хэл сурах гэж байгаа. Ган жилийн хэлний курс хүртэл их хүн тусан шүү дээ. Ирнэ хүнд бол цагаат бол. Тэгэхээр хитэрхи яг залуу хүмүүс одоо би ч өөрөө залуу байсан болохоор тэрийг хэлж чадахгүй л те. Яг тухайн үед баланстай бодсон үгүй юм мэдхгүй санаанд байлаа ирсэн. Тэгэл азар арилцсангүй баланстай боддог бол таарал ирж байгаа. Яг болдгсон бол одоо Монголд нэг 12 настай гэхэд л ер нь бүх юм баланстай бодоод сурчвал их зүгээр юм болоо гэж зүгээр сүвэл бодоод байгаа. Тэгэхээр гадаадас иргэж байгаах нь зөвхөн сайн талыг нь фантасаар бодоод тэг хитрхи ингэж гоёор бодоод энэний ерөөсө муухай юмыг нь анзаарахгүй нүдэн амц юм шиг ирээд тэгэд ирээд нүрэлг алгадуулж байгаа асуудал болж байгаа байхгүй юу? Панк гэж гадаад. Гадаадын орн бол Монголд үүдэх шиг тийм сайхан байхгүй шүү дээ. Энэ асуудал яг ийм байна аа. Найзаал юм. Одоо чи ямаар байна л гэж. Би бэлэн биш үнэ гэж хариулах уу? Хэцүү шүү дээ. Тэгээ. Би бэлэн биш үнэ. Аа тийм үү. Та бэлэн биш үнэ гэж хэлэхгүй шүү дээ. Зүгээр л бүх нийгмийн угаараа тэр хүн асар их хүнд ачаад стресс тун. Яг стресс би яг тэгж хардаг байхгүй юу? Юмыг балансгүй бодсны гай гэж. Муу юмыг нь хит хараад их зовсны хахаар бас стресс ч. А сайн юм их тараад хөтөргө хүлээчээд тэнгүүт. Тэр их баланстай байгаад хараад гэх юм бол тийм сайхан биш гэж хэлнэ. Зүгээр чин сэтгэлээсээ те хүн ингээд гадаад руу зориод ингээд би явбаад юм сураад ингээд тгий гадаадаас яг эдэн төрөний ажлын би тэнд асар хүүтэн газар ажиллана. Эсвэл амар халуун агуулхад ажиллана. Хүүтэн хөргөчөнд ажиллана.
яг миний амжилт хийсэн хоёр газар, нэг нь амар халуун байсан, нэг нь амар хөтөн байсан. Тэгээд тэгж ажиллана гэд тэрийгээ яг бодтоор мэдрээд явах юм бол Монгол шиг сайхан газар байхгүй. Энийг бол Монголд байж байгаа хүмүүс мэдэхгүй шиг ихэнх нь мэдж байгаа. За, ер нь гадаад явах, ер нь нэг тийм сайхан сонголт болж өгвөл энэ хавцаанаа эргэлжжсэн дээш үү гэж бодож байгаа юм бол тэр буруу бодоагүй шүү дээ. Их юутайгаар харж байгаа байхгүй. Ямиг оож ер нь л ойлгомжтой шүү дээ. Ер нь яг эрүүл ухаанаар бодох гэж хэлэх тайлбарлах гэдэг байхгүй. Их гонгтай нь яг хүн эрүүл ухаанаар бодож байгаа хэцүү л дээ. Нас залуу байх тусмаа л хэцүү. Одоо би бол ихэнх юм эрүүл ухаанаар бодож чадахгүй шүү дээ залуу учраас. А би хөгшөх тусам юмыг улам баланстай тий сайн муу талыг харах байх гэж өөртөө найдаж байгаа. Насны гол нь гоё сайхан юм дэр нь шүү дээ. Нэг нас нэмэх тусам хүний тарих өөрөөр ажиллаж. Тэгээ энтэй холбогдлоо дахиад үржүүлээд ярьчих шиг. За тийг тийг. Тэгэхээр юм баланстай байх хэрэгтэй байх тий. Сайн талын харьяа, муу талын харьяа тэгээ шийдвэр гаргая. Тэгээд ирсэн хүмүүс бол энэ мэрсээр байгаа л да. Миний таньдаг хүмүүс ч байна, таньдаггүй хүмүүс ч байна. Тэгэж ирсэн хүмүүс асар хордон хөлөө олж байгаа. Яагаад вэ? Энд очиад би яаж жарах юм бэ? Яаж зовх юм бэ гэдгийг харцсан. Бэлтцээ өөрөө сэтгэлсэн үед бэлэн. Ер нь бол баг муу юм айхтар хүн гэдгийг ер нь багцаалц ирч учраас яг ижилхэн ажлыг хоёр хүн хийхэд нэг нь сэтгэл өдрөг хийгээд нэг нь сэтгэл гутран хийж байгаа байхгүй. Яг ижилхэн ажлыг хүнд нөхцөлийг яг ижилхэн цайлаа. Яагаад зарим нь тэрэн дээр аягүй сэтгэл өдрөг байгаа? Зарим нь яагаад? Яг л өөрийнхөө сэтгэл санааны үед бэлтцсэн. А тэгээд сэтгэл санааны үед бэлдээд өөрөө Монголдо ингээд баймаар байна гэж бодож байгаа бол тэр бол маш зөв. Явж явж ичсэн эцэд ер нь л эх орондоо сэтгэл санааны хувь доктортой тэгээ байж явах шиг сайхан юм ер нь дэлхий дээр өөр хаа байна. Ямар ч хүн өөхөрх эх орон тэгэд болдог бол бүх юм баланстай байгаа бол эх орондоо л байж явах хэрэгтэй. Ер нь бол ингээд олон хүмүүс ингээд яриад ингээд улсаар хэрнэ хөгжил гэж ичсэн эцэд Монгол хүний улсын хөгжил юуган дээр очихгүйгээр иргэн дээр л очихгүй. Монгол улс явсаар байгаа. Энэ фашист байгаагийн ганц ялгаа нь тэр л дээ. Фашист засгийн одоо төр засгийн бүх хуйлууд яагаад тэр чанга байна гэхээр явж явж фашист засгийн газар иргэдэл хамгаалахын төлөө оршд тимээ гэдгийг иргэдэнд ч мэддэг засгийн газар нь ч мэдчихдэг юм ерэн. Банач ястай гоё юм шүү дээ. Аим шигтэй. Эднэр бол ерөөсөө ботхор жоохон аймар. Эднэр хэрвээ гадаадын цагаачдыг хатуу хандах гэж бол цаанаа иргэдэл бодож байгаа. Тэгээ хүний ирэх мэрх бол тэнд бол хамаагүй. Фаш хүн ингэж амьдрах хэвээр гэж. А тэгээд өөд гадаадын компанид дэрийг жоохон шахах ч юм уу те том одоо том акт одоо юу болох юм бол цаанаа өх орноо л бодож ингэж хөдөлдөг. Тэг яг босд орнууд бас их хүчтэй учраас тэр орон өөрийнхөө орны бодоод өөрийнх нь компаниудаа одоо засгийн газарсан санал тавина л да. Миний компани бити их дээл хийж те бид нар тэдгээр туслая гэдэг. Тэгэл их амар том том өрсөлдөөнийг надад нь фашид бас их өрөлдөлтэй орон шиг л санагддаг. Хөө мундаг биш те. Ард түмэндээ тэр имийг бүр хүлэн зөвшөөрүүлж чадсан байна гэдэг ч те. Ард түмэн нь одоо ямарваа нэгэн шийдвэр гаргаад ингэхэд их ард түмэн нь бидний төлөө л энийг хийж байгаа шүү дээ. Ард түмнээ жоохон хэцүүдүүлж байгаа за бидний төлөө цаанаа ингэ нэтгэл байдаг байхгүй. Эцсийн эц бидрийг ботч л ингэж байгаа да гэсэн бүгд тийм ойлголт. Ер нь бол тийм нэг одоо Монголын югаар бол төрийн сүл өршөө гэдэг үг шүү дээ те. Тэр бол төр гэдэг тэр сүлттэй төв юм уу? Явж явж иргэний хамгаалалт гэж л тэнд байж байгаа гэж итгэдэг. Монголчууд бүр 100 100-ны төрш бурханд мөргөдөг, төрийн сүлдэндээ мөргөдөг байсан ард түмэнчтэй. Тэрний учир нь бол одоо ингээд харж байхад ер нь их нарийн учиртай юм шиг санагдаж байна. Төр тгийж л ажиллаж байна. А би тэгээд одоо бол миний бодлоор бол төрийн хувьд одоо ингээд янз бүрийн хашаар хэвлүүд л их харлуулдаг болохоос биш. Муухай юм бол баалаг ба штэ. Чөлөө захсаа л тээ. Тусгаар тогтносон. Дотоодын нэгт бүтээгдэхүүнтэй. Өрний хэмжээ бол за яг энэ гадаад ярьдгаар бол эдний нэг гурван баян хүний машиныхын цуглуулгах шиг л хэмжээний өртөө байгаа аахгүй. Тийм шүү дээ. Тэр Gucci эдний машины цуглуулгын дээр нэг машин л 20 сая доллар, зарим машин 2 биллион доллар эдэргээд тэр үнэлгээ нь амар юм билээ шүү. Монголын авч байгаа өртөө бол би нэг амар өртөө орно гэж бодохгүй байгаа. Харин зүгээр баг тэр алдаж анам байж энэ яг хөө бүр тийм дэмжиж байгаа хэрэг биш л дээ мэдээж эндээ сайн байж болно алдаж анам байж энэ болохыг туршиж зүгээр юм уу гэсэн байдлаар харж байгаа. Тэгвэр Монголын арчлал одоо нэг 20 хэдэн настай тий яг 20 хэдэн настай залуу хүн шиг ашиж байгаа юм уу гэх зүгээр инээд төрөөр анзаргадаг байхгүй.
20 хэд настай. Одоо энэ Монголын арчлал 40 настай хүрэхдээ ямар байх вэ гэдгээс Монгол ирээ шалтгаална. Яг одооний энэ 20 хэд настай залуугийн сонголтноос 30 настай, 35 настай, 40 настай, 40 нар настай сонголт нь шаардлагатай шүү. Яг залууны амьдрал ч нэг юм шүү. Улсын арчлал яг тэрдээ адилхан настай санагдаж байна. Даан улсын ч юм уу те. Эсвэл Шивэд улсын арчлал бараг 200-300 жилийн настай та. Арчлал зөвхөн арчлал нь шүү дээ. Тэгэхээр тэр настай хүн шиг ажиллахаас одоо яах вэ? Одоо байха байдал нь тэр юм чинь дээ. Би одоо тэгж ховьда анзаарч байгаа байхгүй. Тэрнээс өмнө юм хэлээд чи хоёлаа аль чадхаараа подкаст ингээд хоёр дахь хагастаа жоохон зөөлн сэтгвэр рүү оруулах юм бодъё. Би зүгээр өөрөө нэг инженер хүн болохоор ингээд эмийг ингээд их хатуу пак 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 гэд явчихдаг юм шиг санагдаад байгаа. Тэгвэр хоёр дахьсаа хийхийг аль чадхаараа хийчихин шүү. Гэтэл яг энэ нь бол зүгээр факт буюу бодит байдлыг харж ийн гэж бодоол яриад байгаа шүү дээ тий. Өнөөдрийн байдлыг бид ярьж шүү. 20 хэдэн настай арчлал явж гин. Аа тэгээд хүн ер нь юмыг яг сайнтай муутай нь бодож ил шийдвэр гаргах юм бол хөлөө ордын Монголд үлдсэн ч хөлөө олд болно шүү тэр юусаа. Хаач байсан болно. Аа тэгээд харин зүгээр цаг хугацааны хувьд зөвхөн Монгол гэлтгөө тий. Төрний ясс Монгол гэлтгөө. Бид нар ер нь энэ үеийнхэн дэлхийн түүхэнд хамгийн гоё үед амьдарч байгаа ч гэж магадгүй. Хэдэн жилийн өмнө ч хүмүүсэл ирээдүйд ингээд өөр өөр оронд очиад амьдрах боломж байхгүй ч болох юм билүү. Бүх боломжууд нь хаагчих юм билүү тий. Пошин засгийн газар нэг ч хүнд виз олохгүй гэж шийдвэр гаргаж болно шүү дээ. Ер нь бол болохгүй зүйл биш. Ягаад заавал тэгс та ер нь албагүй зүйл. Эннээс өмнө дандаа дайнтай байсан. Дандаа дайны хөлд аль аль орнууд нэрвэгдэж явж исэн болохоор бид нэр хамгийн гоё үед амьдарч байгаа. Тэр ийм гоё арчин цагийг ашиглаад бүх юмаа балансжуулаад аль чадхаараа их амьдралаас аль чадхаараа одоо сайн мугаасан ч кайф аваад муугаасан ч кайф аваад ингээд тэнцвэртэй оршуулах зүгээр юм уу гэж бодож байна. Тэгээ дараагийн подкастн дээр хэлээ яаж тэнцвэртэй орших талаар ярьцгаая тий. Тэг зөвхөн тэр бол бас тийм амар байсан бүх хүмүүс хэлж гээсэн. Тийм юм ярьцгаая. За дөлгөөний юм асууя гинэ за. Бисээр хоёрын ярианы юунаасараа мэд юм ингэж бодогдож байна. Яаж бодогдож байна гэхлээр. Юуны хүн жирэмсэн болохоор тэр нөө намрын ярьдаг шиг жирэмсэн болонгууд гарангууд жирэмсэн хүмүүс нүдэнд анзаарагдаал. Оо ямар их жирэмсэн хүмүүс аа бэ? Энэ жил илүү хүмүүс жирэмсэлсэн биш үү гээл те. Хүүхд гарсны дараа тэрхтээ хүүхдтэй хүмүүс ингээл амар их таардалдаа. Амар л их хүн төрсэн юм шиг. Гэтэл яг үндэ болвол яг л нөгөө нэг жирэмсэлдэг хүмүүс жирэмсэлгээрээ жирэмслээл. Тэр жилд нь л онцгороод байгаа юм биш ингээл нормал юм амьдрал явагдгараа л явагчлаа гаш те. Гэтэл одоо жишээлбэл нэг хүн ингээл би чи хэлэн гिचж байгаа байхгүй онлайн зөвлөмжөөр өмнө нь нэг IT залуу ороод дараа нь толгой орсон байхгүй тэнгүүд дараа нь хүмүүс ингээд манай таньдаг хүмүүс юмс ярихтаа ингээд ямар их IT хүмүүс ороод байгаа юм бэ тэгээд эндээс ингээд ер нь анзаархлаар хүн өөрийнхөө юун дээр анхаарал тавьж юм тэрийгэл ингээд амар их тийм болоод байна л гэж бодоод байдаг юм шиг гэтэл одоо өнөөдөр тэр нэг юмдарч одоо машин авч яа тэгж нэг зэн гэл асуудал гарч штэ. Одоо ингэ ямар нэгэн хар мэдээч вэ, шаарт мэдээч вэ, юу ч вэ. Хүн яг юун дээр анхаарал хандуулна? Монголын эдийн засаг болохгүй байх, үнэхээр болохгүй байгаа л да. Гэхдээ хүн ингэ яг тэр болохгүй нэг юм бол тэрнэр анхаарал тавьчихлаа. Болоод байгаа юм нь олж харахгүй. Босод юм ин бүгдийг харахаа болоод. Би яг энийг ийм юм үзчихсэн байхгүй хараа. Нэг хүн ингэ талгааныхаа өмнө ингэ бүх асуудлуудаас нэгийг татаж авчраад ингэ тавьчих штэ. Артлыг харахгүй фокус алдчихсан байхгүй. Уртлагын тэрийг л хараад байгаа учраас хаашаа чаарсан тэрийг хараад ингээл тэгтэл цаана нь өчнөө олон юм амьдрал үргэлжлэе л явж байгаа. Амьдрал явдгаараа л явж байгаа. Тэгтэл ингээл тэрч болохгүй байх, эсвэл энэ болоод байх гэд байгаа учраас тулгаагийн хэлтгчлэн нэг л одоо болохгүй байгаа тэр сэдвийг одоо өөрийнхөө нэг юмны уртлалт авчраад фокуслаад балансыг нь олохгүй ингэж байснаас ерөөсө бүх юм болдгоороо ингээд одоо сайн ч байгаа, муу ч байгаа гадаадад очивол дандаа сайн сайн гэж байгаад тахгүй муу ч байгаа. Эсвэл очиход бүх юм нь муу гэсэн ингээд ахгүй сайн ч байгаа. Юм болгоны балансыг нь яг зэрэг ингэж харж ингэж ойлгож чадах ийм л ийм чадвартай юм сэтгэхүйтэй хүмүүсийг багаас нь одоо ингээд өсгөх хэрэгтэй юм болоо. Бал бүр багаас нь ингээд балансыг нь одоо докторжуулж чадхаар тийм л чадвартай хүмүүсд өсгөх ёстой юм болоо гэж бодоод байна. Манай монголчуудын дийлэнх нь за бид тест монголчууд гэдээ олон танд авчлаа. Дийлэнх нь нэг юм болонгод тэрийг л яг ингээд хамгийн их юм болоод байна гэж хардаг. Тэр нь одоо ингээд босоод ингээм юмнууд дээр ингээд бусдыг анзаарахгүй болоод ч юм уу нэг ингээд хэрэг гарангууд л та Монголоор дөрөнг одоо хэрэг гарч ийн тэ хүчин хэрэг гараад байна эсвэл хүүхд тим гэтэл яг үндэ Монголын бүх хүмүүс бол тийм болоогүй зү тэ тэгэхээр ингээд нөгөө
мэдээлэлээ баланслуулж өөртөө ингээд яг ингээд нэг яаж чадахгүй хэвлэл мэдээллийн тэр ингээд яагаад байгаа юмд шууд угаагтаад өөр юм гисэн толгойгүй юм шиг тий тэр чигтээ нийгэм ингээд байгаа юм шиг тэгээд яд юм болоо гэж би боддог. Тэр толгойг хилээд байгаа маш зөвөл дөө аливаа нэг юм хэрвээ одоо гадаадч бай Монголд амьдрахтайс тэр балансыг бариулж тэрийг үзэж харж тэрэн дээр шийдвэр гаргаж ял гэдэг юм ийм л хэлээд мөн биз дээ тий. А тэгэд энэ дэр бас нэг балансыг зөв бариулж ингэж амьдрина гэдэгт бас нэг дүрм одоо яг ингүүлчи ямыг балансалж харж чаддаг юм а. Ер нь ямарваа нэгэн асуудал ингэж хандуул чи балансалж харж байна а. Ийж ойлгоо гэсэн нэг тийм дүрм ч юм уу нэг тийм одоо нууц арга нь байна уу? Ер нь яг надад асуулт чи өмнө дэлгөөний хэлсэн юм дээр надад таалагдсан юмасаа нэмээд хэлчих. Тэгэхэд санаад асуулт орж аваа. Чи миний асуултыг яагаараа давтаа өгөө гэж сануулаараа гэж. Сануулаараа. Дэлгөөний хэлж байгаа юмнаас надад таалагдсан юм гэхээр дэлгөөнийг хэлж байгаа юм бүр 100% санал нэгдэж байна. Хоёрт нь болохоор яг хамгийн хэцүү ер нь ахтай ингээд бүх юм гоё байгаа ч гэсэн хамгийн ер нь бол их төвхтэй хэцүү гэж хэлэхгүй их төвхтэй эдрээтэй амьдралтай хүмүүс залуу хүмүүс юм шиг. Яагаад тэгэхээр хамгийн их одоо амьдралыг бүр баг шууган гэж харж байгаа байхгүй. Асар их шууган дотор мэдээллийн шууган тэгээд тэнд дотор технологийн шууган гэдэг сайн муу мэддэхгүй бүгүү гэсэн шууган дотор бид нар амьдарч байгаа шүү. Ялангуяа залуу хүн. Залуу хүний тарих хүрсэн нийл шууган дотор амьдарч байгаа шүү. Бараг л нэг 5 минут ингээд юу ч болоогүй юм шиг ингээд сурах гэж бараг ирэхгүй шууган дотор. Юу болоод байгааг бараг мэддэхгүй. Өөрөө өөрийгөө алтал тээ. Тим амир хэцүү газар байгаа юм шиг ингээд. Яг өөртөө хэдүүлээ залуу хүний үүднээс ингээд асуудлыг подкаст хөшөгийн төг подкаст дээр хэдүүлээ энэ тэндээс нь ярьж байгаа. Яг миний бодлоо би ингээд таамаг гэдэг хөө өргөлж хин нэгэн тэнд цаанд илүү хүн байгаа гэж боддог. Тэгэд хэрвээ илүү хин нэгэн ихэдэж подкаст сонсохгүй ч гэж боддог. Гэтэ хэрвээ сонсож ийсэн бол үгээ төсөөлж штэ би. Тэх юм бол тэр хүний бодлоор одоо тэр хүн бол лэн болсорцсон гэдэг хүний үед бидний сонсоод аа энэ гурав бол ингээд нэг юм асуудлыг гайл жоох их төхөөрхөн тойрч иргээл байгаа юм байна да. Асуудлын гол руу утахгүй орох гэж байгаа юм байна гэж бодчихж магадгүй. Хэдүүлээ асуудлыг энэ тэндээс нэрж штэ. Шууган гэж тайлбарж үзлээ. Баланс гэж тайлбарж үзлээ. Магадгүй энэ бүгд явсаар байгаа нэг юм одоо оргил ч юм уу нэг юм тодорхой юм болсон зэрэг дээр очих бах. Тэрийг олчих юм бол шууд юм. Би рүү олцсон байсан бол шууд хаярт ингээл хэлчмээр байна. Тий, яг олоогүй учраас ингээл нэг хүү яг зүгээр гаргалгаал яриад. Хүү тэхүү гэл шууган дотор ингээл явах. Яг тэр дотор аль ч чадхаар өөрийгөө олчих гол. Зарим хүмүүс хэлдэг шээ нэг өөрийгөө олох хэрэгтэй эдэргээ тий. Тэрийг ингээл сонсохоор ингээд над жоохон түүхээ сонсгохтой. Ер нь бол нэг талаар. Тэгэхэд хэрвээ тэрийн хэрвээ ингээ тайлбарлаад ингээд ингүүл та өөрийгөө олсон тэг ийм талаас өөрийгөө олсон ингээд жоохон ингээд залуу хүмүүс ойлгомжтой тэр хүн өөрийгөө олсон байж болно ойлгомжтой ингээд гоё ингээд гаргаад ингээд хүнд ойлгомжтой нь 3 4 үгээр ингээд дарааллын ч юм уу хилчүүл хамтад илүү надтай илүү буух байсан би тулгай найзаа тий өөрөө олоорой гэж хилчүүл утсын санаа ч юм уу найзаа өөрөө олоорой тэгвэл амьдрал гоё шүү гэж хилчүүл надад тиймээг тиймээ гэж хэлнэ бүхлийн дээр тэгээд гэхдээ би яг яаж өргөө болох мэдэхгүй шүү дээ. Тэнт цааж өгөөг юм чинь. Тэгэхээр тодорхой хэмжээнд өөрийгөө тархих орцсон. Дээрээс нь одоо нөгөө эндхийнхаар ментор гэж үүд юм да. Тэ өөрийгөө багш ч юм уу те багш вэж болно. Тэгээ зөвлөгч вэж болно. Хамтрагч вэж болно. Хамтрагч гэсэн биеиндэ одоо ментор буюу нөгөө нэг дэмжигч болоод явчих болно. Тэгээд олон юм одоо ментор ч гэсэн давхар тэнд байх хэрэгтэй бол таарч байгаас. Залуу хүн дангаараа явсаар байгаад мөс хагалсаар байгаа хойд толыг олчихгүй ч магадгүй лээ. Тэр хэдүүлээ төвшөгийн өнцгөөс ингэж ярьлаа. Дэлгөөний өнцгөөс болохоор шууган байгаа гэхгүй тайлбарлаа шүү дээ. Бид нэр асар их шууган дотор амьдарч байгаа. Өөрийгөө мартал. А энэ дотор тэгтэл бид нэр бас өөрийгөө олох хэрэгтэй байх тийм. Айгуул баланстай байх өөрийгөө олох хоёр нэг зүйл чинь билүү. Бид нэр өөрөөр тайлбарлаж болохоос. Магадгүй гэж боддгий шүү. Тэр би энийг бол ингэж бидний их хэцүү юм залуу хүмүүс юм. Зөв шууганаас нас чинь үү, буруу шууганаас нас чинь үү. Тэгээд хилж чана. А түүний асуулт юу вэ? За би харин нөгөө түрүүн өөрөө баланс гэдэг энэ а яаж баланстай байх вэ гэдэг. Ер нь яаж альва нэг одоо асуудал баланстай тэрийг харж тэ зөвдлийн баруун талын за тэнгуүтэ нийгмийн өөрийнхөө амьдарч байгаа нийгмийн бас баланстай харж ямарваа нэг асуудал тулрахад тэрийг балансыг барьж бодож ингэ шийдвэрээ гаргаж энд амьдраа гэдэг. Бид нар түрүүн нэлээ ярьлаа шүү дээ. Энд дээр явах юм бол би нууц аргын нэлээ чээл гэдэг. Залан хүмүүс хэлэх юм бол 2 юм хэлээ. За. Сонсоход айгүй инээтэй сонсгож ийж болсон магадгүй. Гэхдээ миний бодлоор үл энэ их сайн мэдээ баг. За. Нэгт би өөрөө залуу бай. Аа. Хоёрт яаж баланс зохихыг би мэдэхгүй. За.
Яа сайн сонсогдчихвол сайн сонил болохоор сайн сонсогдож байгаа. Аа, яагаад энэ сайн мэдээгүүл би залуу хүн бас мэдхгүй байна. Чи залуу хүн бас мэдхгүй байна. Би тэр яг нэг төвшөнд байна. Тэ би бол одоо өөрийгөө залуу хүн гэж бодож байгаа учраас энийг ингээд тэгээд баланстай болчихдээ юм а гэж хэлж үнэхээр чадахгүй. Ихэнх тохиолдолд балансаа алччихгүй л байдаг ерөөсө бүх юм дээр. Тэ огцом урлан гэдэг бол бас балансаа алж байгаа нэг хэлбэр л гэж боддог. Би тийм учраас аль чадхаараа уурлах нэг өмнөх нэвтрүүлгээд хэлжсэн шүү дээ. Асуудлыг 50-аар шийдэж чадахгүй бол уурлаад шийднэ гэдэг бол бүр худлаа гэж би боддог байхгүй. Асуудал хүндрэх тусам л уурлах юм бол тэгээд хэлэхэд амархан л да. Хийхэд бол тэр чинь 5-6 жил хөдөлмөрлж ийж асуудал дээр хайцсангүй баг уралдаг болж сурна шүү дээ хүн. Тэгээд 2 хоногийн дотор сурчдаг зүйл биш. Зүгээр ингийн уур хүртэл тийм асуудал байгаа юм чинь бүр том асуудал бол хүн бол баг насаараа 20-30 жил зарцуулж ийж тэр лөө орох баг. Аа зүгээр миний анзаарсан зүйл дээр гэх юм бол балансаа олоход тэх юм бол энийг зүгээр нөгөө мэдээлэл зүйч гэсэн утгаараа л тайлбарлана л да. Нөгөө мэдээлэл зүйч гэж хэлчихсэн сэтгэлгээ нэрлэв. Тэгсэн чинь би бол мэдээлэл зүйч те. Би мэдээллийг аваад аль чадхаараа боловсруулаад те ийм байна гэд хэлдэг хүн. Тэрнээс биш би бол ментор бол биш. Инг хэрэгтэй, тих хэрэгтэй гэж сургагч бол биш. За залуучуудаа те хүмүүсээ асуудал ийм байх шиг байна гэдгийг л хэлдэг. Тэгээ зүгээр мэдээлэгч мэйгийн те аль чадхаараа мэдээлэл бүрэн боловсруулах гэсэн үг шүү дээ. Ер нь ингээл баахан шүүм дотроос баахан шугуун дотроос те Энэ ийм юм асуул ингээд байх шиг байшгүй гэдэг ингээд цоглуулж байгаа жоохон бац хийгээд бас нэг бүрэн босруулахгүйгээр ингээд хэрэгтэй хүмүүс нь их их зөвлөгөө өгөх би их буруу гэж боддог. Тэр үн чинь нөгөө өөрийнхөө үзэл бодлыг панг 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 гэдээ донд нь оруулаад тэгээ тэр асуудал их жоохон хазаачих нь шүү дээ. Энэ өөрийнхөө үзэл бодлыг тэр хүний мэдлэг юу вүлээ тэ үзэж харддаг амьдралыг үзэлтийг холчиж байгаа юм шүү дээ. Тэгээд бурчингууд нөгөө махны машинаар орцсон халтж байгаа юм л да. Яг нэг унган махныхаа холилтоо цонгин мөнгөн янз бүрийн холилтж байгаа. Тэр мэтэл зөвчийн үүргийг бол би үүр ингэж өөрөө чаддаг юм аа л хэлээ. Яг миний давуу тал бол яг тийм чаддаг юм байлын чадахгүй юм чадахгүй гэж ихтгэлцэн. Хин энэ даамар. Би бол тэгж боддог байхгүй. Бидний ажил мэрэгжил гэсэн тэгээ шаардна. Мэдхгүй хэжээд биний цагийг битээ өөрлөх гэсэн байдлаар юм. Би бол мэдээллийг аваад ерөнхийдөө нэг хандлага юм байна шүү. Мэдээлэлсэн тал дээр дэлхийн нэг иймэрхүү хандлагаар өнгөч гээдээ шүү гэсэн. Та яртай ярихтай чи өнөөдөр чинь хэдүүлээ нэлээ 5-6 цаг хамттай сууж ярьцгаалаа тий. Яг та ярин анзаарсан бол би ин хэрэгтэй тэгсэн дээр гэсэн асуулыг ярихгүй байгаагаар анзаарсан бол анзаарга гэж байна. Би бол дандаа мэдээллийн чанартай мэлж байгаа. Гэхдээ их шуугантай мэдээлэл биш шүү. Та ярийг аль чадхаар ихт ингээд шууганыг намааж хагаад та ярийн микрофон ч гэсэндээ шууганыг намдуулдаг шүү тий. Яг хэрэгтэй нэг юм нөгөө мегагерцийг ингээд тохируулдаг шүү. Дээдл хай пич долоо пич нь тохируулаад та яг тэр шиг шууганыг ингээд соортолж байгаад энэ мэдээллүүд магадгүй та нарт хэрэгтэй юм а гэд тавган дээр миний чадах юм гаргаад тавьчихж байгаа. Мэдээлэл зүйч үүрэг цэвэр үүрэг дэр. Би хэрэв эндээ мундаг байж чадах юм бол хүмүүс яг энэ мэдээлэл дэр би ийм юм мэдээлэл цуглууллаа. Та эндээс хэрэгтэй юм байна уу? Би яг мэрэгжлийн хүн болох юм мэдхгүй байна. Гэхдээ та марцаална уу гэд гар залуучууд хөш хүмүүс өөрийн насны хүмүүс гаргаад тавьчихж байгаа. За тэгвэл тэндээс нь те өшөө надаас 10 насаар 20 насаар ах хүмүүс заавал тэгэл юм болгоныг ингээд сэлж байгаа юм шиг улаалаад яваад байгаа лгүй байгаа мэдээллийн тавган дээр тавила болсруулаад тэ тэр хүмүүсийн амьдралыг үүс үүсэл шал өөр болсон байгаа шүү дээ. Тэгээд сэтгэл зөвчтөн ч юм уу тэ эдийн засагчтэн ч юм уу уус төрчтэн ч юм уу тэ яг тэр мэдээлэл зөвчтийн цоглуулсан мэдээллийг шат амжилттай байх нь шүү дээ. Болсруулаад багш нар ч юм уу ментор ч юм уу тэ яг хүнд нь хөргөж чаддаг. Миний чаддгүй зүйл бол яг хүнлүү ингээд айгу сонирхолтойгоор ингээд асуудлыг гаргаж ирч чадна. Яг хүнд нэгээд ингэж хэрэг хэрэгтэй гэж бол залах хувийн үед би одоо мэритерич нэгдэн профессор тэрнийхээ одоо шударга соёлтой байхын үднээс би зөвлөгөө өгмөөргүй байгаа байхгүй. Тэр асуудал нэг иймэрхүү байх шүү те баланстай одоо төрний жишээ шүү те баланстай байх нь их зүгээр юм байх шүү л гэж гаргаад тавина. Би яаж баланстай тавихыг хэлэхгүй ягаад бол тэрийг мэрэгжлийн хүмүүс надаас хамт дахин илүүгээр хэлчихнэ. Сэтгэл судлаач нар. Тэ? А ер нь альва нэг юмд одоо те шууд тгийж хандвал мэрэгжлийн юм байна гэдэг чинь л тий. Би бол ийм нэг зүгээр юм шиг байна гэдгийг л хэлчихэж байгаа юм. Яаж баланстай байх вэ гэд тэрийг өөрөө шийднэ. Өөрөө шийднэ. Бүр 3-4 шатлал дээр яхаа дараагад басах чинь 3-4 шатлалтай. Хүн баланстай байх уугүй юу гэдэг сонголт тэрүний эрхчлөөний асуудал. Бид нар эрхчлөөтэй нэгэнд өндөр чинь. Тэр хүн заавал баланстай халбаг уу? Тэр би юу хэлж өгөр мэдээлэл зүйч байгаа хувьд ингэсэн дээр юм шиг байна шүү гэдгийг л гаргаж ир тааж байгаа. Одоо хүн сонголттой байна. Баланстай байх уугүй юу гэдэг хувийн сонголт, 100% сонголт. За хэрвээ баланстай баймаар байвал яах вэ гэдэг надаас асуух юм бол тий сонголтоо нэгэнд хийцэн.
би юм дээр баланстай байж сурмаар байна. Бүр залуугаас сурмаа нэг сонголтоо хийчингүүт нь дэндэн сэтгэл зүйчд нь ороод ирж штэ. Тайвшруулаад хэвтүүлээ. Та яагаад урдлаад байдгийг, юу амар асуудал дээр та бодит биш хандаад байдгийг тий. Би юм асуу даа татвал ингээд бодоод үзгэр хайгуугаа зөвлөн штэ тэр хүмүүс чинь. Ингээд хүн нэгэнд би яаж ингэх вэ гэсний дараа тэр мэрэгжлийн хүмүүс орж ирж байгаа. А миний мэрэгжлийн юм босохоор их задгаал та ер нь бол мэдээллийг аваад мэдээлдэ жоохон зөв ийгээд энэ жоохон болохгүй байна, энэ жоохон хар юм байна, энэ жоохон хитрхи цагаан юм байна гэд асуудал ер нь иймэрхүү байш үг гэж гаргаад тэгээ тэр хүнд бүрэн сонголтын нэгч. Тэгэхээр тавхан дээр аль чатгаараа л их юм тавина, тэр юм идэх үгүй юу гэдгээр а идэхэд тохиолдол тэр хүн яаж идэхээ өөр хүнээс асуудал гэж төвлөрүүлж байгаа байхгүй. За чи асуулт. За. За баярлалаа. За одоо бид нар энэ сэдвэр бол нэлээд удаа ярьлаа. Тэгээ одоо подкаст маань ихэснээс хойш нэлээд олон талаас нь ч бас ярьлаа. Тэгэхээр сонсож байгаа үзэгчд маань бол ойлгосон байхаа. Тэр дундаа залуучууд ер нь ойлгосон байхаа гэж бодож байна. За одоо сэдвийг арай өөр тийш нь чиглүүлээ. Тэр нь юу вэ гэхээр түрүүний ярианд ч бас гарсан хэд хэд манай тулгаан маань бол одоо IT. За тэгээ дээрэс нь бол одоо энэ мэрэгчлэр бол пош улсад бол сураад одоо яг энэ мэрэгчлэр ингээ ажиллаад одоо амьдраа явж байна. Тэгэхээр би одоо IT гэдэг мэнь бол шууд л одоо ингээл энэ бол манай Монголд бол тийм одоо тийм хуучин юу бол биш шүү дээ, мэрэгжил бол биш. Тэгээ энэ бол сүүлд орж ирсэн, багдгүй 90-аад оноос хойш орж ирсэн IT инженер гэдэг хүн Монголд хэрэгтэй байна гэдэг юм бол бас л өөртөө арчлалтаа хамтал орж ирсэн мэрэгжил юм болов гэж би боддог байхгүй юу? IT инженер шүү дээ. Тэгээ шүүр яг зөв байж байна. Аа тэгэхээр та хизээ энэ компьютер гэдэг зүйлтэй танилцсан бэ? Яаж танилцсан бэ? Анх энэ компьютерийн онлайн ертөнд энэ юмтай танилцаад яг юу гэж бодож ирсэн бэ гэдэг юм их асуух. Ястаа санагдчихсан. За. Одоо нөгөө CRT гэдэг хэсэгж яддаг ч нэг ингэ анивчдаг. Амар том өргөө бараг дийлхэн харахгүй тий. Тэр ийвэл асуух. Хацангуй би эмлээ эрт компьютертэй танилцсан л та. За. Бараг 1 2 дугаар ангитай. Хөөх цаа. 1 2 дугаар ангитай. Аа тий манай их нэг Японы хүнээс компьютер аваад гэрт нь байсан. Тэр үед компьютертэй зүгээр л тоглоом л тоглоно шүү дээ тий. Тэгж танилцчихсан. За. Тэр үед бол компьютер чигч бараг мэдэхгүй байсан л та. Тэгээ нэг юм зураг зурж хаад принт гэдэг яа гэвэл дарсан ч хажууд принт залгацсан гэхдээ принт л гараад ирчихсэн. Яг харцсангуу эрт танилцчихсан. Яг тэр бол их нэг хитрхи жоохон байсан болохоор их сонин төвх биш л дээ. Ер нь бол тий сонин төвх биш. Гэхдээ их нэлээ эрт танилцчихсан. А компьютерийн IT болох зам нь одоо юу гэсэн гэхээр математикаас л ер нь болсон юм л да. Төрөн яг хөө зарим хүмүүс мэдчихв за сонсоогүй хүмүүс бол дахиад хэлчих болно шүү дээ тийм. Ер нь бол ментор гэдэг шиг би яг ингээд багшуд сайн багшуудыг дамж явж хаад ийм юм руу орцсон гэж хэлж болно. Яасан гэхээр нэгээс үрдэг төмөө үйлзээ багш гэж манай ангийн багш намайг анзаараад математик зүгээр юм байна гэж хэлээд дараа нь 14 дуусгын нарийнхүү багш ангид орж байгаа. Нарийнхүүч манай ангийн багш. Тэгээд одоо бол орцсон сургуульд багшдаг нарийнхүү багш гэсэн. Тэгвэл бид нэр яг математикийн хин нь юу гэлөө мэдхүүгээд математикэр билдэж байгаа бол зарим хүүхдүүд геометрийн бодлоготой сайн, зарим нь айлбартай сайн, зарим нь тригонометртэй сайн гэдэг нь хуваагдж байгаа. Тэр болгон дээр нэгэд ягаад яг л одоо баг морь уралдуулж байгаа юм шиг багхгүй ингээ хүн болгоныг өөрөөр бэлдэн багшийн чадвар байгаа байхгүй. Тэр миний мондгтой юу нь бол их баг 1 2% л гэж байгаа. 90% тэр багшийн тул ягаад бол багш биднээс насаар хамаагүй том хүн. Бид нар хүүхдүүд те математикт ингэж нарахгүй багш бэлдсэн улмаас ингээ сайхан багш бидний математик мэддэг хүүхдүүд компьютертай сайн байдгийг гэж компьютер дараа нэг дээр сургалт оруулаад дээгүүр нь маань багш эдэр чинь тэгэж штэ математикийн хүүхдүүдийг ингээ нэг хайлаа солиа ингээд тэгээ мэдээл зүгээр бид нарыг ингээ сайхан багш бэлдээд тэгээ тэмцээн урлаанд оруулаад овоо мундаг болоод ирсэнгүүт нь багшаа бидний шүү нөгөө улаас багш өнгөтэй яачих дөөрөн баяр багш гээд цэлийн сөрөнгө дөөрөн баяр багш гээд бидрийг яг аваад бидрийг IT-гээр бэлтчихэж байгаа. Тусд нь аваа. Тий. Тэгээд тэр дотороо зүгээр нэг хүн ер нь яг чадж байгаа тохиолдолд бас их дуртай л гэдэг юм л хөссөн үсэг. Чадж байгаа юм чинь дургуйх шаардлага байхгүй шүү, тий. Яг багш нар бэлдээд өгч юм чаддаал болоо л өгч байгаа. Тэр шичээр ингээд хойлорчж байгаа шүү. Тэгэхээр ерөөсө хүүхдийг дургуй болох уугүй юу гэдэг баг багшийн сонголт байна. Ихэнх хүмүүс энэ багшийн сонголт байна гэж би зүгээр одоо зүгээр тэгэж хараад байгаа. А тэгээд яг
хүн өөрийнхөө амьдралыг эхлэх үе нь бол 10 жил биш, их сургуулийн нэгдүгээр курс байсан. Тэр үед бол яг энэ почта холбоод ирэхэд тий их сургууль нэгдүгээр курс нь орол за амьдрал чиний гарт юу сурхаа өөрөө мэдгээл хайчиж байгаа. Сургууль бол хүнд чи өөрөө мэдгээл хайчиж байгаа. Тэгэл тэр хүн бүрэн сонголтоо л хийндэ. Тэр хүртэл намайг сайн бэлдсэн учраас би дараа нь нэг тэр дараа нь энэ дээр нэг хайрцангуй баг төвөгшөөгээд ингээд явцсан баг. Тэгэхээр яг ийм тийм гээд ингэсэн тэр тэгсэн дэр гэж хэлэхэд яг хэцүү л болж байгаа. Миний тохолт биш. Мундаг багш нарын яг шатрын хүүг байсан. Ингээд хүүг нүүлгээл нааш нааш нүүлгээл тэн донд л яг барай өөрийн мэдлгүй шахав явсаар байгаа л 10 жил өнгөрөөчихсөн байгаа байхгүй. Хөөш төлөө юм хэлсэн биш тэг. За хэрэгээ тулгаагийн их чинь компьютер аваагүй байсан бол тэр их тулгаа тэр үед компьютертэй танилцаагүй магадгүй 6 7 8 дараагийн хажуу танилцсан бол өнөөдөр тулгаа IT байх байсан уу? Дээрээс нь багш нь тулгааг онцгойлоо энэ хөлт математикт сайн байна гэдгийг анзаарсан ч гэсэн ямар нэг үйлдэл хийгээгүй. Бос төхтүүдтэй яг адилхан харьцаад. Ингээд тулгааг математикт сайн байна гэдгийг өөр одоо эцэг эхтэн ч юм уу хэлээгүй байсан бол тулгаа өнөөдөр нөө математикаас урам аваагүй хөөхт бустай л адилхан дөгнүүлээ явсан бол дуугүй хичээлээ гэл явах байсан ч юм бэлүү 11 рүү шилжиж ороогүй ч явах байсан бэлүү гэх мэтчлээ ингээд тэгэхээр эцэг их сургуулийн одоо багш нар тэр хүнийг том болоод хэн болох уу гэдгийг ерөөсөө шийдэж байгаа хүмүүс учраас заавал энэ хөөхт энэ дуртай байхыг хүлээх шаардлагагүйгээр орчныг бүрэлдүүлээд өгч юм бол хөөхт яг ингээд жишээлбэл одоо нэг хөөхт мундаг төлөвлөрөөр урч болгоноор байвал хүүхдээ чи төгөлдрөөр суур гэж шахаж байснаас эртний шиг гэртээ төгөлдрөөр тавиад өөртөө хажууд нь тоглоод ч юм уу те хүүхдээ энэ төгөлдрөөр гоё шүү гэдгийг ингээд тэр орчныг бүрдүүлээд өгсөн бол хүүхд магадгүй өөрөө хар багын орчин нь байгаа учраас очиж ганц хоёр тоглож үзээ таалагдаад тэрүүгээр ингээд хичээл явах ч юм бэлүү гэтэл гэртний ямарч төгөлдрөөр байхгүй өөртөө төгөлдрөөр сонсдгүй мэдэж охино төгөлдрөөр орчин болгохын сан гэж суугаад байвал тэр охин яаж ч болох юм. А багш нар нь хүүхдийг ингэмээр ингэ эцэг нь бодоод байхад багш нар нь тэр олон хүүхдүүдтэй харьцаа төгшөөгд юм тэр хүүхдийг тоох тий бүгднтэй харьцаад ингэхэр бас хэцүү юм шүү. Тий тий ер нь хэцүү. Энийхөө бас эдгэл ингэ ярихад залуу хүмүүсээ үдээхэд бас амархан юм шиг санагдаж байна. Ингичүү зүгээр ч юм уу гэж сонсож байгаа. Миний бодлоор бол энэ бол практик дэлхийн хамгийн хүнд зүйл гэж боддог. Үй үй юм үй хүнд зүйл. Эцэгхийн хувьд айгүй хариуцдаг ярьж байгаа юм л да. Тэгэхээр ер нь зөвөр бүдүүн бараг л явсан дээр тэгэхгүй болохоор тэр их нарийн одоо уцыг хөндөж эцэг ихчээд хүүхдийнхээ уцыг хөглж явуу гэдэг тийм амар зүйл биш яг хүүхд юунд дуртай ч мэдэгдэхгүй. Тэгэхээр энэ бол зөв бараг цаанаасаа хов тавиландаа л нээдгсэн. Бидний бараг удирдах чадхаас илүү удирдах чадахгүй юм нэх юм шиг санагдаад хов тавиланд итгэхээс өрөхгүй яг. Санаандгүй байдлаар эцэгхийн ингээд ингичүүл зүгээр. Аа яг нарийн тоглолтын одоо сайн миний өөрийнхөө хүүхдүүдийнхээ нэг юм айгүй их баярлж удаг тэр нь болохоор манай ээж. Яасан гэхээр манай тэр бага анги багш төмөөлзөө багши математикт энэ хүүхдийг явуулаарай гэж хэлсэн үгийг хүлээж аваагүй байгаад намайг 11-д сургууль руу оруулаг үл яах вэ? Би 4 5 дараагийн 4 дээр ингээ 11 руу ороё гэж явах уу? Тэр хүний үгийг хүлээгээд авчиж. Тэ? Тэгэнгүүт дараа надад компьютертөө дажгүйгааг нь сураад тэр үед чинь одоо сарын зали хэд байсан юм те? Төрийн ханшаар 700 мянган төгрөг надад компьютер авчиж. Лав нэг сарын цалин тэрнээс хэд их их байсан. Баг байсан. Одоо хэдэн сарынхаа цалингаар над компьютер авчихсан гэсэн үг шүү дээ, тий. Тэр үедээ ямар компьютер байсан? Одоо баг мэдчихв. Чиний бүрдүүлж өгч шүү дээ, тий. Өгч шүү дээ, тий. Тэгээгүй байсан бол би ингээд сургууль дээр компьютер дээр хичээл хийчихсэн би гэртээ ирээд давтах боломж байсан. Тий. Тэгээгүй бол юу болох вэ? Мэдхгүй шүү дээ, ерөөсөө. Тэгэхээр дөрөв дагийн олимпиадад авраг болох байсан уу? Тий. Ээж чинь тэгэж туслаагүй байсан бол бас тэр компьютерийг аваагүй байсан байлаа, тий. Тэгэж утгаар нэг өтер ер нь бол амтралж явах аймар юм шиг ерөөсөө тийм битрийн мэддгээс илүү мэдхгүй тэр хувь тавилангийн юмдаа л итгэхээс өөр арга байхгүй. Тэгэхээр эцэг ихэн тэгэж яаж ийн эцэг ихийг нь өвөө юм өдөрч дээ энэ хөөхтүүдээ нэг ингэж хүмүүжүүлвэл зүгээр шүү гэд те ингээд миний бодлоор бол ингээд эцэг их нь олон олон үеэр хүмүүжүүлийн аргыг ингээд судлаа цаашаа яваад тэрхээр хүүхдүүд нь улам боловсраад улам боловсраад тий нэг хоёр хон үе юм биш баг 7 8 үе хүмүүжүүлж бидний нууц авчин дээр байж тээ тий Чингис хааны хэдэн үе бэлдсэн гэж гардаг байлээ түүхэн бидэгч нууц авчин дээр тэгэхээр нэг үе биш тий тэр сүүл нэг үений хэсэг дээр би тэр өвөг дээдсээсээ тэр чанарыг авлаа гэд тий өвөө өвөө биш шүү дээ тэрнээсээ өвөө өвөөгөөс энэ чанарыг авлаа гэж яригддаг шүү дээ өвөг нь бол яг эдний библийг яг тэгж уншдаг шүү дээ
Библиэс уншаад мундаг хүмүүсийнхээ үйлдэл дээр би энэ юм дээр ийм асуудлууд яаж хандах вэ гэж уншиж байгаа юм. Өөр дөр тэгэхээр бид нар нууц авч байгаа юм шиг тэгээд тэгж уншвал зүгээр гэж боддгий. Тэр өвөөхөө ийм сайхан чанарыг би өөртөө суулгаж авлаа. Яг л суулгаж авахад яг амар байхгүй. Яг л өвөө нь хийж исэн юм чинь ясан махаар дамжаад суурин бууд ороод ирсэн. Өөрөө тэрийг сонголт хийхэд бэлэн болчихжээ шүү дээ, тий. Өвөө юм баланстай байсан бол хүүхэд нь баланстай байх гэдэг сонголт бас түүнийгээс бол хайлтсангаа амархан болчихж байгаа байхгүй. Тэгэхээр айгүй илүү бидний зохицуулахаас илүү шүү мангадгүй монголчууд энэ утгаараа өвөг дээдтэй үргэлж талархаж сүүнийхээ дээжийг өргөж эдэний дээдийг өргөж амьдэрдэг юм. Яг өөрийнх нь амьдралын бүх сайхан юмны суурийг өвөг дээдсийнх нь хүмүүс ойр талаас ясмаханд нь шингээгээд өгцөн учраас тэр суурин дээр өөрөө өтөс суулгаад амар. Тэрнээс өвөг дээдс нь тэр огт байхгүйгээд гинт суулгуул тэр чинь би ясмахт оюун санаанд нь тэр чинь гадны зүйл шүү дээ. Харь гараг ирэл ирчихэж байгаатай айтлахын гадных байх бол зүгээр би хувьдаа зүгээр таамаглаад байгаа шүү. Хитрхи фантаз одоо нөгөө ингэж л бас болох юм. Энийг бол би мэдхгүй зүгээр би тэгж хувьдаа бодож тэгж боддё. Яг та хоёр айгүй өөртөртэй ч үдгүү сонирхож байгаа ч тэнийг сонсгож байгаа. Танаа болж юм болж юм. Өөрөө хаал бодлыг хэлчихлээ. Дүнг сая би бас яг энэ ярианаас нэг юм яг олж харлаа. За. Айгүй сони юм олж харлаа. За. Тэрийг би хэлмээр санагдчихын л да. Тэр нь юу вэ гэхэлээ. Аа за, Христийн шашинтай улсуудад Библи гэдэг номыг өгчээ. Мэдгүй хэн гаргасан те? Бидний ямарваа нэг асуудал тулгархаар ямарваа нэг амьдралд нь бэрхшээл тулгархаар Библийг харж, Библи дээр юу бичсэн бэ? Библи энийг хэрхэн яаж бүгд мэддэг, ямарваа нэг асуудалгаа хаанаас уншихаа мэддэг. Йоханны тед мэдээс ингээ хараад тэрнээсээ ингээ өөртөө бодож байгаа тэр асуултандаа одоо тэр асуудалтай шийдвэрээ гаргадаг. За, ер нь бол Христийн шашинтангууд тэр нэг талаараа онсон байдаг. Ер нь бол ихийнх нь онсон байгаад байдаг. За, тэгтэл еврейчүүдийг бодъё. Еврейчүүд бас л адилхан нэг жижигхэн ном байга. Еврейгээс ерөөсөө өвлөж ирсэн ганцхан тэр номондоо амьдралын бүх хэмиг бичсэн байгаа. Тэр номноос бүх асуудлаа харж шийд гэсэн байна. Еврейчүүд тэр номыг л хардаг. Асуудал толгархаа. За, тэгсэн чинь бас одоо энэ лалын шашинтангууд бас л ном л хардаг. Буддын шашинтангууд бас ном л хардаг. Тэгтэл манай монголчууд энэ бүгдээс шал өөр шашинтай шүү дээ. Тэр нь юу вэ гэхээр тэнгэрээ шүтдэг. Тэгэхээр энэ монголчуудад ном үлдчих юу үлдчих вэ гэж бодсон ч яг түрүүний чинь хэлд Монголын нууц тавчаа үлдсэн байна. Монголын нууц тавчааг яг ингээд уншаад гүнзгий ингээд уншаад тэр асуудлуудыг өөрийнхөө асуудалтай бодоод ингээд унших юм бол яг энэ Библи шиг, яг энэ одоо нөгөө юуны юу шиг бүх асуудлууд тэр дотор байгаад идэх. А бид нар тэрийг ямар өнцгөөс хараад таних хэмжээнд тэр гүйцэж ойлгох уугүй л гэдэг асуудал байгаа болохоос. Бид тэрийг ямар өнцгөөс олж харж уншаад идэх вэ? Чингисийн түүхэл гэж өнцгөөс дайны түүх гэж бараг бодож байгаа юм. Дайны түүхэл гэж өнцгөөс харж уншаад идэх байхгүй. А тэрнээс биш, яг өнөөдөр надад нэг ийм асуудал тулгарчлаа. Энийг ер нь амьдралгаас оруулдгүй тий. Өөрийнхөө амьдралтай холбож өөрийнхөө амьдралын тэр одоо тийм проблемтай асуудлаас нь өнцгөөс нэг ноос давчих дахин дахин нэг унших юм бол магадгүй зөв шийдэл нь тэр дотор гэж магадгүй. Яг тийм юм уу? Зөвхөн асуудалтай биш ч гэсэн тий. Жарах үедээ бас яа ташуулж болохыг бас бичсэн байгаа шүү дээ. Ер нь бол тий. Аль аль нь байгаа байхгүй. Тэгэд яг давхар яг дахиад нэмж хэлэхэд зөвхөн тэрнээс гадна өшөө Монгол содруугийн орн биш шүү дээ. Байгаа. Ва яг тийм тийм содрууд гэсэн хэдэн содруу гэж та яа нэрлэх юм бол залуу хүмүүс үл тэрийг л яа чигээд уншгүй л Монголын нууц тавчаа гэдэг байгаа байхгүй. Дээрэс нь оюун түлхүүр гэдэг байна. Тэрийг зүгээр ингээд бид нэр ингээд орж уншиж чадахгүй юу гэдэг асуулгаас сутрын нь л байгаа. Тийм учраас бид нар дэлхийн түүхэнд нэг нэрээ тамга үлдээсэн морин төргөөнийхөө хүчээр морь чадалтай байсан болохоор биш шүү дээ. Ерөөсөөр тархины чадалтай байсан болохоор тэнд мориныхаа хөлийг тавьсан гэж би хараад байгаа хөөе. Зүгээр энэ бол зүгээр барахж байгаа асуудал, зүгээр мэдээлэл зүйч хөөр ямар ч исэн морь чадалтай болоод тэнд хүрсэн биш. Тарих чадалтай байсан болоод морины туурайн тэнд Европ хүртэл явцсан гэж хэлж л байх ёстой гэсэн зүгээр юм гаргалгаа гаргаж ирчихэд байгаа. Тэрнээс нөхөж хөөгд байгаа хөөе мэдээлэл төр юм.
Тэгэд хэрвээ оюун төрөгийг хог уншаад ойлгочих юм бол өвшөө супер хүн болчих байх л да. Тэгээд ойлгохгүй юм шиг уншаад уншаад. Харин тийм дэглэр одоо гүндүүн дөрөөс ойлгоход ер нь аягүй хэцүү. Яг хаа энтэй холбоотой дараа нь чамтай бас гоё танарт гоё юм ярина. Аа тэгээд хамгийн гол нь би эдрийг ингээ харахаар яг л ингээд тэр номноос л бүх юмаа хараад ингээ те шийдвэрээ гаргаад аа манайхан нөгөө ингээд нөө жишээ авч харж ингээ юу яахгүй нөгөө өөрсдийнхөө л зүгээр ингээ шийдээд байгаа болохоос ингээ алдаад байгаа юм болоо. Ингээд хон тулд өмнөх үедээ алдаад яаж ийм төгөгийг уршаад те. Тэгэхээр нэг тийм нэг жишээ авч харах нэг тийм юм гаргаж ирэх тэрийг олон нийтэд хүргэхийн залуучуудад ойлгуулах нэг тийм л юмыг өргнүүлэх ёстой юм болов гэж би бодлоо сая. Зөв. Наа чи супер санана. Энэ төвшөгийн подкаст учраас би нэг зөвшөөрөл авчих. Энд чинь дахиад би яг энэ асуудлаар дахиад үргэлжлүүлээд жоох ярьчих болох уу? Болно болно тий. Болчихоо. За тэгвэл ингэж тавьчих. Таарын хэлсэн юмнаас зүгээр энэ бол би зөвлөж байгаа асуудал шүү дээ. Ингээл зүгээр тэгвэл зүгээр гэсэн биш шүү заяа. Аа. Зүгээр яавал тэр номыг уншаа. Юу нь бол бэлэн байна шиг байна шүү гэж хэлж штэ тий мэдээ. Дахин мэдээлэл зүйч утгаар зүгээр нэг асуудлыг ийм ер нь ийм байдгийм байна гэдэг. Мэдээлэл зүйч гэдэг чинь нёмийг ингээд ойлгож ухаарахыг юм дий. Хүн ядаж мэднэ гэдэг чинь тий сэрж санаж явахын эхлэл байх гэж бодоод байхгүй. Мэдхээсээ өмнө гинт сэрж санаад ойлгох чинь гэж байхгүй тий. Эхлэлийг нь мэдээллийг зөв яа тэр их шугам дотоос гаргаж ирэх гээд нь шүү дээ. За тэгвэл оюун дэлгүүрийг уншвъя гэж бод. Тэг гаргалгын нөтөлө гаргаад ирчлээ гэж бод. Зүгээр жишээгэр шүү. Заавал тэр нь аль өгөх байхгүй. Дэлхийд төр зөндөө олон номын өөр зөндөө ном уншиж болно. Бүр зарчмын хувьд онлив ном уншихгүй ч хүн гоё амьдарч болно. Тэр бол альбны альптай асуудал биш. Хүний хувийн сонголт. Бид нэр эргчлөөд ирснээр амьдарч байна. Социализм, капитализм янз бүрийн тийм юм биш те. А зүгээр тэн дээр би нэг юм хэлэхэд миний анзаарсан зүйл би зүгээр мэдээллийн чанартай танай үзэгч хэлчихэ. Юу вэ гэхээр хүн бол одоо ингээд танай үзэгч сонсч байлаа гэж бодъё. За оюун төрөг үзэх юм бол хүн бол ямар ч өмнөхөөсөө мондөг болох юм байна гэж бодно зэ. Хүн бол ер нь л хүн юу гэж бодохгүй эхний үйлдэл нь аа л гэн. Аа л гэн. Яг хэрэг мэдээлэл авчих واخгүй. Аа оюун төрөг шиг хүн гой болчихтой. Эхний үйлдэлтэй аа л гэн. Ойлголоо. Ойлгомжтой болж байна. Хоёр дахь үйлдэл нь яг хэв гэхээр а одоо дээд төвшөнд гарчих нь шүү дээ тий. Оюун төрөгийг уншчих юм бол тэгнэ. Ингэнэ. Одоо тэлэр ярьж эхэлж байна шүү дээ тий. Гэхдээ энд нэг юм байгаа нь тэр оюун төрөгийг уншихгүй. Уншаагүй. Юу ярих вэ гэхээр оюун төрөгийг уншчих юм бол хөг ойлгомжтой болчихно. Бодоод байна шүү дээ. Оюун төрөгийг уншчих юм бол болчихно гэдгийг. За одоо ойлгож эхэлж байна. Гэхдээ уншихгүй үгүй. Бас л уншихгүй. Үгүй. Ярих уу ярина. Хүүхдүүд уншихгүй уншихна. Өөрөө уншихгүй үгүй. Унш магадгүй ойлгоё гэж бодохгүй зүгээр л эргүүлсэн болол ингэ. Нэг зүйл тэгэл анзаардаг байгаад энд юу зөвхөцөл гэж яг тэр чиглэл рүү явж байгаа ч гэсэн хурд удаан байна. Хоёрт нь уншихгүй гэдэг ерөөсө би бол хүний оюун төрөг уншихгүй гэдэг мөрөөдсөн ч билэмэ. Гунигтай. Тэгтээ хэцүү. Талхархлах гунигтай. Яагаад гэдгийг та хоёрт хэлчих юм бол та хоёр аа л гэж ойлгож байгаа. Танаа үзэгч гэсэн. Аа яагаад би уншихгүй? Тэрний дараач уншихгүй. Яагаад гэвэл бүр уншихгүй гэдэг яагаад гэдэг ойлгочихж байгаа. Мэдээллийн аюултай байдал ерөөсөө юм. Хэрвээ сонжрохгүй гэвэл би яагаад? За яагаад гэдгийг нь яарэ. Яагаад хүн уншихгүй гэдгийг би мөрөөдсгч бэлэн байна гэдэг юм тайлбарлах хэрэгтэй хэлээд байгаа тийм. Гунигтай шүү. Хамгийн юу би инээж ярьж байгаа бол ч яг миний цаанд одоо миний зүрх сэтгэл ойлж байгаа шүү. Гуниг явуулж байна тийм. Магадгүй би тэрийгч бүтнээр уншиж ойлгохыг гэж бодохгүйгээр ч унших юм болов би мэдхгүй. За ярих уу болох уу? Харин солонгос зөвшөөрөл авчихад явчихсан. Үзэгчээс нь зөвшөөрөл аваад а тэгээ үзэгч тэрөө зөвшөөрөө цаашаа явуу гэж байгаа үзэгч нь цаашаа унших нь байна. Үгүй болвол яг ингээд уншихгүй гээд энэ дээрээ дуусаад хотоос үзэхгүй болно шүү дээ. Сонголт байна. Сонголт гэдэг байгаа ер нь хүмүүс болгоны арчлын талаар ингээм амар яриад байгаа шүү дээ. Энэ сонголт байгаа гэдэг юм амар гоё. Үгүй. За наадрад юу гэдэг тэр яагаад энэ хэлчих тээ. Яагаад тэр яг л ийм байдаг юм аа л гэдэг зүр мэдээл тийн хувьд л яри. Тэрнээс чинь би ингэх хэрэгтэй, энийг ингэж устгах хэрэгтэй, энэ зөв буруу гэдэг ярихгүй. Энэ бол маш зүйл бол уншихгүй байгаа нь хүн төрөлхтний түүхийн үүднээс харахад зөв зүйл. За, ер нь бол унших нь бүр буруу зүйл. За, хүн төрөлхтний хөгжлийн эсрэг явж байгаа, урсгал сөрж явж байгаа хүмүүс л уншина. Эсвэл бүр урсгал сөрөх дуртай хүмүүс нь энийг уншина. Хүн төрөлхтний бүх үеийн түүхийн туршид явж байгаа мө яг тэр байга газар байгаа хүмүүс энийг уншихгүй. Уншихгүй байх нь илүү зөв нийцэн.
зөвхөн өөрийгөө хорлон байж, зовоон байж, урсгалын ихсэрэг явж байгаа хүмүүс л уншина. Яагаад гэдгийг би одоо хэлэх гэж. За. Хүний тархинд талаа түрүү хэдүүлээ ярьж байгаа ингээ ярьтыг. Хүний тарих миний бодлоор ингэж ажилладаг шүү. Хүний тарих бодох дурггүй. Энийгаа ч өөрөө мэддэг. Ер нь бүх хүний хийдэг үйлдэлүүдээс хамгийн их энерги зарцуулдаг зүйлийг та хэр мэдэн шүү дээ. Надад хэл юу вэ? Тарих гар яах шиг байна шүү дээ. Гүүх мөн хөлгөр ажиллах. Тархи ажиллуулна гэдэг хүний хамгийн их энерги зарцуулдаг зүйл. За чи нэг 10 кг хүндийг өргөе те таарай өргүүлээ. Та хоёр өдөржингөө өргөмөр байна уу? Үгүй шүү дээ. Хэцүү шүү дээ. Үл ойлгомжтой та хоёр ямар тэнэгэн өргөх юм бэ? Тэгвэл тэр 10 кг-аас өргөхөөс 10 дахин юм ихийг тарих ажилт гэдэг нь энерги зарцуулж байгааг ажиллана шүү дээ. Тим юм хийлгийг бол та хоёр хиймээр байна уу? Үгүй шүү дээ. Хүний унган чанар бодох дурггүй. Тархины ажиллагаа айгүй юм одоо контроверси юм аа гэх. Тарих ажилт гэм шиг болооч яг үүнд тархины хүссэн хүлээсэн зүйл бол бодохгүй байхынс л гэсэн бодолтой. Амрах хүсэлтэй. Тарих бол номер 1 ямар нэг асуудлыг зүгээр автоматар шийдчихэл амрах дуртай. Маш амрахнаар нь гурдан шийдчих. Амрах шийдчих. Одоо машин барьа явж байхад ер нь хүн боддгоо шүү дээ ингэ тэхгүй. Ихэнх асуудал яаж хийдэг вэ? Автоматар рефлексээр хийдэг. Машин барих юм баг 90-ээс өрхлөөс нэг хөлөө бодно. Яг нь жолооны курстэй ингэ бодож сургаад рефлекс болгох чинь. Яг машин барьад явж байгаа хүнийг амар ухаантай гэж хэлэхгүй шүү дээ. Тэр чинь рефлекс сайтай хүн гэж хэлдэг шүү дээ. Хүний тарих ингэ тодорхой юм ингэж ойлгоод хамгийн ойрын болж байгаа бүтж байгаа юмыг хурдан аваад тэгэл машин барьж байгаа юм шиг л ингээл амраал явж байгаа. Тэгэх хүн явж л байна, хоолоо идэж, ажиллаа хийж, бүх юм хийж, хүний тарих бол ардаа зүгээрс ингээл тнийгэл 72 гэдэг юм шиг амархыг хүсдэг гэж би боддог. Хүн юм бодох дур. Тий, тэгэхээр ерөөсөө юм бодох дурггүй байгаа юм чинь яах вэ? Ном унших дуртай байх уу? Хамгийн дурггүй зүйл нь ном унших шүү дээ. А номыг уншмаар санагдвал хэзээ ихөр детектив уншин те, адал явдал зохиол уншин. Ягаад бол тэрнийх нь жаргал нь их байхгүй яг сонирхолтой юм тий. Хүнийг уншуулад шүү дээ тэр сонирхолтой юмнууд нь. Би тархины ажиллагааг ингэж өөрөө зүгээр энэ бол заавал юм бахалгүй. Тарих судлаач хүмүүс над дээр үгүй ээ гэж хэлж болно зүгээр. Миний анзаарсан зүйл үү яг тий. Хүний туйлын хүсэл бол яг хамгийн энгийн юмнуудад болгочаал тэгэл тарих нь амарчих хүсэлтэй гэж би батж байгаа. Хүн яг тулсан үедэл так гэд тулсан үедэл ботно тий. Яг ингэж асуудал нь би яах вэ гэдэг нь хаяал ботно. Эл бусад асуудлыг бол ботхгүйгээр өмнө ботсон нэг шийдлүүдээр ингээд автомат шийдэх. Яг ингээд та нар яг ингээд харцгаа дараа амар ингээд юм харахад хэцүү болчихдээ шин ингээд хүний ингээд аашилж байгаа ашил ерөнхийдөө тэг ингээд энэ асуудал нь миний дүү энийг ингэжл шийддгийг гэж тэр хүн бодохч хүсдэггүй штэ тэ. Одоо ингэжл шийддгийг ингээд болооч энэ нөгөө дуга наатаха ингээд л хийчих. Үгүй ахаа ингээд их чээ ингээд ч миний дүү ингээд ингээд гоо ахаа би энийг энэ асуудлыг би бүр ингэж л хийдгийг бодохыг хүсэхгүй байгаад шүү дээ. Энийг бол эхлээд би хайгуух нервтдаг юм ангидаг байсан. Нөгөө баланс байх юм буруу тал энэ л дээ. Энийг ингээд хөлийн зөвшөөрөд явчихж байгаа хэрэг. Аа, угаасаа нэрээ энэ хүний тарих угаасаа амархыг хүсэж хахад би яагаад энэ хүний тарихыг заавал ажиллуулах ёстой гэж те. Тэр хүн амарч байгаа амгалан тавин байдлын би өвдөж байгаа хэрэг болж шүү дээ. Хүний хөвжл тэр зүг рүү явж байгаа би яагаад тэр хүнийг номог уншуулах гэдэг. Муха асуудал аяг гонигтай асуудал руу оруулчихж байгаа. Угаса хүний хүсэл өрөөсөө л тийм шүүхийн өвжил угаасаа л ийм юм болоо. Хитгэн хүн сэтгэгч хитгэн ном шүү дээ. Бүр бодуулах тийм төрлийн номыг бол хүмүүс юм шиг амар дургу. Дээрээс нь бодуулах төрлийн тийм юм ярих үүтэй ярилцлагатай хүртэл хүн ингээ бараг тий өөрөө л өөртөө амар ашигтай. Өөртөө амар чухал байгаа. Яг дараа ирээдүйд бол жоох хэрэг болж магадгүй. Тэгэхээр яг тэр нь бас дахиад магадгүй шүү дээ. Тэгэхээр магадгүй ингээ болгочих тийм заавал тэр магадгүйгийн төлөө тэр хүч гар. Яг л бид нэг энийг чинь шин өргөө тавьчулчи гоё чихэр идэж магадгүй юм те. Энд бол нэг хагас чихэр өгнө гэд хэлж байхад хүн хагас чихэр аваад идсэн л хүний өөөс тарьсан шүү дээ. Хагас чихэр тэнд явжсан дараа нэг чихэр өгч магадгүй гэж бодвол хин ч хагас чихэр аваад найдвартайгаа бодоод явж тарих тед бодох хүсэхгүй ш. Хамгийн энгийн боломжийн сонголтыг аваад явах сонирхолтой. Яг те. Тэгвэл чи тэр үрлээ дахин хэлдэж чи гоё. Ер нь жишээгээ тайлбарлах гэж байна те. Ээж аамаа нөгөө ингээд хүүхд хүүхдэд хэрэгтэй л гэл өгөлдөг шүү дээ тий. Сэтгэжгүй юм ингэж тэгэд чинь юу чих хаагдчихдээ үстэй баг. Юуг ингэж сонсдгүй шүү дээ. Сонсхийг хүсгүү. Сонсож байгааг бодож ингэж төвх. Бүр тэрнээс төвх шиг. Тэр манай бодохгүй бүгд тэрээс хамгийн их бодох дурггүй суучсан бас монголчууд байдгийн болов уу гэж би бодож байна. Бүгд л бүх ард хүмүүс бодох дурггүй юм. Миний бодлоор бүх хүн дурггүй. Тэгээд тэр нь юун дээр харагдчихвэ?
энэ хүүхэд одоо юу ядин тий. Одоо ингээл шал өөр арай нэг тархийг ястаа жаргах нөгөө амраах бодохгүйгээр инех тийм кино минонууд илүү их. Тэр бол одоо болно шүү дээ. Бокс офс бол бодоод байна шүү дээ. Гэхдээ гэхдээ энэ бол Монголд байгаа даа байхгүй юу? Үгүй би бол дэлхийн нийтийн бокс офисын кинонуудыг ингэж би бол Монголыг тэр талаар бол харьцангуй бас оюунлаг хүмүүс гэж бодож байгаа юм. Яг чамтай тэргийг санал. Одоогийн нөхцөл байдалд бол Монголд бол комеди кино бол хайгийн хүмүүс үзэж байна. А тэрнээс яг ингэ бодуулдаг, амьдралыг ойлгуулдаг, амьдралын мөн чанарыг хуулсан тийм кино өдр хийх юм бол хүнцгүй шүү дээ. Тэгээд их цөөхөн үүдэн тий цөөхөн. Угаасаа л яг зарчим нь угаасаа тийм юм чинь ажиллах зарчим нь тийм юм чинь одоо тэрнээс өөр юу хүлээх юм бэ? Машин ингэж арчилдаг байхад тэр машин өөрөөр ажиллана гэж бодож байна. Хамгийн бас наадлын жишээ нь одоо манай монголчууд хамгийн их одоо тэр дундаа залуучууд их бодох дурггүй болсон нь юу вэ гэхээр одоо Facebook дээр энийг мэдэх найзууд байна уу хилээд өгөөч гэл тийм айгүй их битсэн байдаг шүү дээ. Тэ энийг яаж хийдэх вэ? Өдөр чи өөрөө нэг жоохон бодоод өөрөө нэг жоохон эрэл хайгуул хийгээд ингэчих юм бол тэр асуудлыг маш амархнаар олчхоо. Тэгэд бичээл өргөдөг. Тэгээ хүмүүс ингэ бичиг ингэ хүлээгээд байж идэг. Дорн коммент нь үл уншаад аа энэ л биш тэг. Хүний амгийн анхных нь угаасаа гарах реакц нь угаасаа л тийм гэж би бодож байгаа. Угаасаа хүсэлэн дэр миний хүсэлэр би өнөөдөр өөр нэг кино өдрөөр сонгодог нэгэн жоохон бодвулдаг кино нэг нь хөгжилтэй тэ. Хүмүүсийн хөгжилтэй бол яг л хөгжилтэйг нь сонгочих байх. Ягд бол тэр өөрөө би бодохыг хүсэхгүй байх, би илүү сэтгэлийн кайф авахыг хүсэж байна. Гэхдээ миний анхны сонголт бол анхны сонголт бол ойлгомжтой. А зүгээр энийг зүгээр миний мэдээлэл зүйч гэдэг утгаараа бол энийг жоохон мэдээд эхлэх юм бол хүн арай өөр сонголт хийж магадгүй. А гэтээ сонголт нь бас тэр л хүнд байгаа. Эргчлээд нэг юм дэмтэрч. Яа, энэ утгаараа эргчлээд нэг юм хамгийн гоё юм тэр. Бүр ном уншаа гэхэд номыг уншуулдаггүй байсан үе мэдэн штэ. Тэ, ном уншаа Англи сурья гэхэд суралдгүй болдгүй байсан үеийг бид нэх ойрхон мэдэн шүү дээ. Хата бол эрхчлээд эрхчлийн төлөө яагаад энэ хүмүүс ингэж хөхөн хатан зүтгэдэг байгаа юм учраас энэ л байна. Тэгэхдээ бас нэг энэ дээр бас нэг юм баг ш. Одоо бид нар эрхчлөөтэй нийгэмд амьдарч байгаа монголчууд бид а мөн гадных нь ч бас эрхчлөөтэй нийгэмд амьдарч байна. Гэхдээ эдгээр бас номоо уншдгаараа уншаад энэ амьдралынхаа юуг харсаар байна. Эдгээр яага болоод бид нар яага болохгүй байна гэдэг юм байна. Би сайн байгаа юм л гоо. За. За та хоёрын ярьж байгаа бүх юм нэр чинь зэ би амар инээдтэй айгүй жижигхэн юм тайлбарлая. За тийм. Амар инээдтэй та хоёр бүр гайхан зэ. За бодох хэрэгтэй, бодох шаардлагатай. Юм чи одоо ингэ тарих бодох амар шаардлага үүсчихэд бид нар тасгал хийгээд амар өсдөг үсттэй. Одоо амар хөдөлж гадар мадар зөндөө явлаа, тасгал хийлээ, тренинг явлаа. Амар их сэллээ. Одоо юу ийдэ би хөдөлгөөний юм хүн амар өсдөг те. Яг тэрэн шиг биеийн хөдөлгөөний идэж уусан юмнаас ингээм хамаг юм биеийн хөдөлгөөнөр ингээд боловсруулалттай гарлаа. Яг тэрэн шиг бидний идэж уусан юм тархины бодох тоолонгоор, тархины ажиллагааны тоолонгоор хоол ундны идэж уусан юм гээд инерц одоо зарцуулалттай гард юм байна л та. Тэгтэл монголчууд бидний иддэг хоол хүнсний яг одоогоор байдал нь хоол хүнсний хувьд тархийг гэж хангалттай бодуулахар, ажилуулахар хэмжээнд байдгүй юм байна. Цэцэрэг энэ нэг зөв хоолтын тухай одоо энэ юуны судалгаагаар ингээд гарсан материалууд дээр би ингээд хүнээс сонссон юм аа энэ надад энэ зөв хоолтын талаар ялсан их тайлбарлаж өгсөн. Чи өөрөө тархинд хангалттай юм тархий чинь тэжээж сайн одоо ингээд баг өөрийг нь бодол хөсөлтөөр хөрвүүлэх юм байгаа юм биш үү? Сэдэх тийм хоол хүнс хэргэлж чадахгүй гэж айгүй тархинд бол айгүй тийм өрөвдөлттэй тийм туралтай байхаар хоол унд идэлж хэргэлчихэд тэрнээсээ ингээ тархинаасаа тархиа хооллож чадахгүй ингээ тархиндаа хурц таргүй хоол хүнс идчихэд хонсон хоол одоо юу гэдэг нь те тархинд хоол тэжээл болохоргүй мэдчихэд би ингээ эргэтнээл тэжээгээд байгаа хгүй. Тэгчэнгүүтлээ ингээ амар одоо тархинаасаа их юм шаардаад өөрийнхөө потенциалыг өсгөхгүй л ч юм уу те. Тэгтэл яг өнөндөө амар жижиг юм дотор байдаг гинэ. Үрийн бүх төрлийн самар эсвэл үрийн төрлийн одоо ингээ бүх идэх юм самар нөгөө нь хушгав штэ. Хошхон доторх самар даадлаар гэдэг нөгөө нэг халтрууд идэх юмс энийг судалгаагаар харсан чинь ийм төрлийн идэж явах юмнууд нь тархинд хамгийн их тархийг ингэж ажиллаж энерж болгоход зарцуулж идэх хүнсний нөгөө одоо ёстой бензин гэдэг шиг тархины бензин юм байна. Би энийг бол хизээ сонсож байгаа үү? Гэтэл линий жишээ надад маш их таалагдсан. Би бол мэдээлэл зүйч хаагаар ер нь ийм байдгийг миний гаргаад тавьчлаа. Дэлгөөний болохоор яг тэр хоол хүнсний талаар тархийг одоо яаж хэрвээ хэнийг өнөөдөр би эхэлж тархиа өнөөдрийн би тархины гимнастик гэж эхлэе гэж шийдээд сонголтоо хийсэн бол нэгдүгээр хэрэгт хоолыг хийсэн санал болгочихлоо. Одоо өшөө багш нар дээр яаж ийм юм байхав гэх нь нэштэй тий. Наад бол чиний жишээ маш их таалагдлаа. Хоол идээгүй гэж хүмүүс ингэдэг нөө тархины хөгжүүлэх гээд
хүүхдээ хоол муутай, тэжээл муутай хоолоор хоололцоод хүүхдээ одоо ухаан муутай байна гэдэг юм уус л хүүхдийн тархин дутуу яагаад тэнгүүд нь бас яг энэтэй холбоотой Америкт. Одоо би тэрий хотын санхгүй байна. Одоо тэдэг үзэх юм бол хүмүүс асаа олох байх. Тинчээ ингэсэн маа. Өлсгөлөн хүүхдүүдийн хичээл сурах чадварыг нэг ядуу ингээд нутгийн бүсийн хүүхдүүдийн хичээл хийх чадварыг сайжруулахын тулд яах вэ гэж жисэн чинь тэр хотын захирагч нь өөр шийдвэр гаргаад хүүхдүүдийг ядаж хоол ёо. Эдгэр хүүхдүүд ядуу учраас гэртээ ч хоол идэхгүй байна. Магадгүй бид нэр энэ суулаас хоолных нь өдрийн хоолыг нөхчихө, өглөөний цайг нь уулгачихэ. Тэр хүүхдүүдийн сургалтын үед сайжиж магадгүйгээ тэр хүн ганцаараа тэр хүн шийдвэр гаргаад хүүхдүүдийг өглөөний хоол өдрийн хоолоор тэжээжээ. Тэгсэн чинь жилийн дотор ингээш юу нэг өөрчлөлт гарсан чинь хүүхдүүдийн сургалтын төвш амар сайжирсан. Хичээлдээ фокуслах юм сайжирсан. Яагаад вэ гэхлээр тэр суулын чанартай болоор хүүхдүүдэд үйлчилсэн. Тэгээд хоол тэжээлийн дутагдлаас шалтгаалж хүний тарих бодон сэтгэх чадвар энэ төрн бүх юм нөлөөтэй байдгийн байна гэдэг. Бүх хүүхдүүд сургуулийн мэдээ төрхийг гаргацсан байгаа байхгүй юу? Сүн дэрийг туршилтаар бүр баталсан байх юм шүү дээ, тийм. Одоо өсгөх юм бол одоо сонсож байгаа үзэгч ч гэсэн тэр тийм бүр яг энэс очиод аваад авчих болох нь биш мэдээллийг. Тэгэхээр хоол тэжээлээ ямар нарийн биш гадна бас тархиа холлох хэрэгтэй юм бэл. За баярлалаа. Тэгээд өнөөдөр миний төвшөөхийн подкаст маань бас өндөрлөг тийшээ хандж байна. За тэгээд яг өндөрлөг тэр төгсгөлийн акшн та бүхэн бас айгүй том юмыг бидэнтэй хамт мэдэж авсан байхаа. Өнөөдөр бид өөрийнхөө бие эрхтнээ цэнэглэх гэж ёо хотоодоо баярлуулах гэж хоол иддэг гэсэн болов өнөөдөр бид тэр хоол идэх тэр ангилалтаа бас тархиа бодох хэрэгтэй байна. Тархиндаа зориулж бид тэр хоолыг ундыг идэж байх хэрэгтэй байна. Бид нар одоо хамгийн наадлын хамгийн тодорхой жишээг дэлгүүрээ сайн хэлсэн шүү дээ. Бид нар хоол ундгүй бол биеийн тамир хийж чадахгүй. А тэгт яг тэрнтэй адилхан бид нар тархиндаа хоол өгөөгүй ш тархиа хөвгчүүлнэ ухаантай болно гэх юм бол бас яг хоолгүй биеийн тамир хийж байгаатай яг адилхан юм байна. Мөн үү? Тэ? За. Жижиг нэг жишээлтгөө. За тэгээд ганцхан юм. Ганцхан жишээ заяа. За. Та нар мэдэн штэ шоколад, кофе энэ төр хүний сэтгэхүйд яаж одоо нөлөөлөх вэ? Цээжлүүлэхин чадвар юг амар дээшлүүлдэг штэ. За би өөр төр нэг жишээ авчи. Тэр зүгээр ч их шоколад шүү. Магадгүй өдөр болгон хүн самар идээд илүү тэр нөх хэрэгтэй мэдэх юм бол хүний тарих бүр сайжирч магадгүй. Би шалгалтандаа бэлдээд зүгээр жишээ. Би шоколад идээд юм цээжилсэн байхгүй. Тэгээ би шалгалтандаа ороод шалгалтаа өгч өнгөтлөө гарчаад өөрөө шалгалт хийх тавсан юм түү тийчээч өчнөө хол хэдэн зөөхтэй шалгалт өгж байгаа. Би тэрний өмнөх өдөр нь хичээлээ хийхдээ зүгээр шоколад ийцсэн байхгүй. Дандаа шоколад ийцсэн. Зүгээр л тэгээ таарцсан. Тэрнээс л би тэгэж бусаас онцгойч онц сурдаг мурдаг байгаагүй байхгүй. Ингээд шалгалтын хариу гараад би өөрөө нөгөө нэг юуны шалгалтынхаа доороос ингээд өөрийгөө хайсан байхгүй. Хамгийн доор л байгаа даа гэж баг тэгээ бодцсон. Тэ доороос яхад би байхгүй. Өө за за би бүр энэ барыг үнэн тэцээгүй юм байна. Тэ өөрөө ингээд дээшлүүлж байгаа болохгүй болохоор заа сэтгэлээр унаа тэгээд орхицсан байхгүй. Тэгсэн чинь хам шалгалт өгсөн охин. Төлхөөнөө чи хамгийн нэгт нь би бүрэгдэхгүй хотлоо яриад байгаа харсан чинь би нэгтээс. Гэтэ энэ байсан би хонц сурдагтаа биш. Өмнөх оройн шалгалтандаа бэлтгэв. Төв шоколад идсэн байхгүй. Гэтэл нэг өчөөхөн тэр идчихсэн шоколад тэр орой юм цэжлүүлэх тэрийг амар сайжруулсан байгаа байхгүй юу? Тэгэхээр хүний тархинд хоол хүнс хэрхэн нөлөөлдөг вэ гэдэг нь зүгээр нэг жижиг гэн жишээ. Тэгэхээр хэрвээ та байнга самар, байнга яг тэр тархинд хэрэгтэй гэсэн хүнсийг зүгээр л Google-д харчих. Зүгээр юу бага бүгд гараад ирнэ. Тэрүний та өнөхөр хэрэгтэй чухал үедээ бол ингээд идэж хэрэглэх юм бол амар хөшөлт гарахаар юм бэ лээ шүү гэдгийг сонссон. Гоё жишээ шүү дээ. За ингээд подкаст маань дуусч байна. За тэгээд сүүлийн хормыг одоо өнөөдрийнхэн подкастэнд орсон зочиндоо үлдээе. За тэгээд сүүлийн хормд та яг юу гэж хэлэх вэ? Таны өмнө сүүлийн хором нээлттэй байна. Магадгүй энэ хормыг ашиглаад та хайртай хүмүүстэй чин сэтгэлийнхээ үгийг хэлж болно. Аа мөн хин нэг нь баярлаагаа хэлж амжаагүй, хин нэгнээс одоо гомдоочоод уучлалаа гуйж амжаагүй их юм болоод энэ боломжийг ашиглаж та одоо гуйж болно. Аа магадгүй ярий гэж бодож исэн зүйлээ бас сая ярьж амжааг байх юм бол энэ сүүлийн тэгээ хором та базаад хэлж болно. Аттан төрүүн би баярлаа гэж хэлхийг хүссэн хүмүүстэй хэлсэн тийм ээ. Тийм болохоор би сэтгэл яг өөдрөг. Аа подкастыг сонсож байгаа танаа сонсогчд бол ерөөс айхан байхгүй мэдээл зүгээр байгаа л юм бэ л гэж. Энд бол муухай зүйлж байхгүй сайхан зүйлж байхгүй тийм. Сонголт үргэлж таныгаар. Бид нэр Positive Mongolia-ийн хамгийн гоё юм нь болохоор ёо яг баярлаа гэж хэлээд Positive Mongolia-ханд л баярлаа гэх юм зүгээр боддог юм ингэж гаргаж мэдээлцүүч ялангуяа мэдээлцүүч гэдэг өөрийгөө мэрэгчлээ гэж боддог хүний хувьд бол би таарт чин сэтгэлээсээ баярлаа л гэж хэлмээр байна. Мэдээл миний мэдээл үнэн ч гэж болно, хотлаач гэж болно. Миний одоо юу гэдэг шүүм дотроос барьж авсан мэдээлэл нь энэ
үнэн хотлагыг нарийн та нар шүгээрэл гэж хэлээ та. Аа. За баярлалаа. Тэгээд бидний дөвшөгийн подкаст таамт байдаг үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бас зочны маань хажуугаас гинтийн зочин болж орсон дөлгөнөөдөө баярлалаа. За баярлалаа тэгээд. Аа. За. За ингээд дараагийн подкастаар бүгдээрээ уулзах баяр та. See you.